Хүүд даасан байшин. Зөглөг бидсэн ууган. Нэгдүгээр хэсэг. Дотор дасгаранхуй. Ямар нэгэн шаржиглах чимээ дуулцсны дараа олон жил яг энэ хэвээрээ харанхуй байсан дээврийн хөндөд гэрэл дуусав. Дээврийн хөндийн хаалга болох дөрвөлжин нүхээр гадагш харваас тэнд зас хаялж гэгээ дасрахт өгчээ. Шатан дээр зогсонгоо дээвэр доторхыг гарч идэнгээ хасан хэсэг харснаа эмэгтэй эв хавгүйхэн дотор орж ирэв. Эсрэг талын болонд хайрцагтай зүйлс гэрлийн тусгалд бүдэг батаг харагдана. Учир нь хүн орж ирээгүй удсан энэ дээврийн тоос шороо гэрлийн тусгалыг хөшиг мэт халахалж байлаа. Эмэгтэй болгоомжтой гихч нь хайрцаг наруу дөгөж хажууд нь очиод нэг хөл дээр явган суусныхаа дараа эхний хайрцгийг нээв. Тэр ямар нэгэн зүйл санаж удахыг үнэхээр хүсэхгүй байлаа. Гэвч хүн бодлоо захирч чадах биш. Багада аав ээжтэйгээ дурсамжтай өнгөрүүлсэн хором мөж бүрээ тэр эргэн санана. Ингэж бодогдох тусам аав ээжийнхэн галголомтыг орхиод явж байгаа нь буруу юм шиг санагдана. Хайрцагт баар бинууд, бамбаруушнууд, аль хэдийн багтчихсан даашинз болон босод хувцснууд харагдана. Энэ бүхнийг удаан харах тусам аав ээжийнх нь инээмсэглсэн царай нүдэнд нь тодхон дуусна. Хайрцгийг шууд хаав. Зээлгэсэн нүдэнийг арчаад дараагийн хайрцгийг нээв. Тэр хайрцгаар дүүрэн номнууд өрөөстэй. Боддог ном үлгэр домогоос авахуулаад шүлэг найрглал, сэтгүүл, уран зохиолын номнууд. Үнцнийг алдаж тоосонд дарагдан хэвдэнэ. Энэ бүсгүйг хулан гэдэг бөгөөд залуухан хэдийч цовлон үзэж 2 жилийн өмнө аав ээжийг жил дараалан бурхан талджээ. Жаргал зовлон ээлжилдэг гэдэг үнэн бөгөөд тэрээр одоо хайртай залуутайгаа сүү тавьж хамт амьдрахаар болсон болохоор гэрээсээ нүүх гэж байгаа юм. Хулан 3 зоригтой дээврийнхэн хөндөд иржээ. Авж явахаар зүйл байна уу харах, ганцаараа байж бодлоо сонсох. Эцэст нь хэн нэгний дурсамжийг энд нь үлдээгээд явах. Хулан 2 залууд хайртай байсан ба амьдралын жамаар нэгийг нь буюу одоо гэрт нь ачааг нь баглаж суугаа Одгон баяр гих залууг сонгожээ. Зүгээр л найз хിവэр үлдээ гэж хэлсэн хүн нь 2 дахь залуу болох бэлгүүн юм. Салгины эсгэрэг чимээ дээврийн хөндөд илүү тод сонсогдно. Хулан ингрээсээ дугдуу гаргаж ирээд түүнийг нээв. Додор нь бэлгүүнтэй авахулсан зураг баз бэлгүүнээс ад жаргал хүсэж баяртай гэж хэлсэн захиа байв. Хэдийн цагийг өмнө уншчихсан болохоор дугтуг хааж нэг номны завсар хийв. Дэрбээр түүнтэй хамт байсан дурсамжуудаа яг энэ дугтуг шиг энд нь үлдээгээд явахыг хүсэж байлаа. Айдас хүргэм болсон явдлууд. Гих хамгийн дээр байх номыг хараад хойд талаас нь хэсэг хуудас эргүүлж байснаа хүүд даасан байшин гих гаржгийг уншив. Намайг санжил гэдэг. Шуудхан хэлбэл би тодорхой эрхэлсэн ажилгүй аригч нэгэн. Өвлийн хүүтэнд найзуудтайгаа нийлээд уух дулаахан газар олж хул. Тэр чинь жаргал босуу. Тэр нэг хүүтэн өдөр дундаа уусгасан мөнгө муу учир мөнгөндөө тааруулсан юм аваад уух газар хайж эхэллээ. Дэлгүүрээс холдоод нилээ явж байх зур хонгорхоо хаалхтай хашаа таарсан юм. Додор нь 2 давхар цагаан байшин байсан. Одоо удахад их л содон харагдсан. Хашаанд нь хүн амьдраагүй олон жил болсон юм шиг ил хул. Бид өмчлөгдсөн цонх халзарсан бодог. Хашааны захаар бүсэлхий хүртэл өндөр ургасан шарилж болон зэрлэг ургамлууд. Би нэг л зүйлийг сайн мэдэж байлаа. Тэр нь ямар тааж өнөө орой
Хүн орж ирэхгүй, хонохгүй, нэг ч гисэн шөнө дулаахан уугаад авъя байз л гэж бодсон. Яг л өөр юм шиг. Бид эргэлзэх зүйлгүй орсоо. Байшингийн хаалгач гисэн онгорхоо байсан. Тэр нь завшаантай эргэлдээ. Шөнөөлж байсан болохоор байшин доторх зүйлс дэрэгдэн очихоос нааш юу ч харагдахааргүй байсан. Азар аригчин тамхичин бид нар чинь гэрэлтэй жожгойлогтой явдаг болохоор түүнийг асаагаад нэг ая тайхан болон олоод тойрцсон тухалсан. Дараа нь өврөө ухаж эрднүүдэ гаргаж тавиад годарж эхэлсэн. Одоо санахад байшинд орохоос ахуулаад л ямар нэг чимээ дуухарч байсан. Тэр үед чи юуны өмнө нөгөөдгөө гудархаал бодж байсан үе. Нилээн ууж суусны эцэст шээхэр гарах гэсэн авч хаалгаа онгоолгоод дийлдэггүй. Арай их уужчихсан юм байхдаа үди зэрэгтэй уухад бийж хүчтэй хിവэрэл байдаг шүү дэгийг ухааны бодоод хаалгаа онгоолгох санаатай тэмдэж байсан. Уухан хувьд би дагуулуудыгаа бодвол хамгийн сайн таадаг байсан нь үнэн шүү. Жүтгэр алгад онгоохгүй бол тэрл биз. Ухааны юм өөртөө хилээд нэг өрөөнийх нь нэг болон руу сарж орхисон. Аль хэдийн шилтийн өмнөд хоосорж гисэн. Харин би мос огтуд толгоонуудаас амжаад маргааш өглөөний шарталтанд зориулаад нэгийг залтаалаад амжсан юм. Бид хэд нэлээд дуулалцсны эцэст зодон зохион дээр тулж хаад байлаа. Уухынхаа өмнө дажгүй сайхан найзууд байдаг ч согтсон үедээ өөртөө бардаж хэн хэнийхэн илэг үзэх гэж зодолдож хутах шаахч үе бий. Яг ийм үе дээр цуг ууж сууж байсан нэг хөгшин маань байхгүй байгааг анзаарлаа. Нэлээд өмнөөс байхгүй байгааг нь анзаарсан чи над шиг л хаалга олохгүй нэг газар сарж хаад буцаад ирж чадахгүй төөрөөд л байгаа эзгээд таг мартчихсан байсан үе. Тэр хөгшин болох жагдалгааг байхгүй байгааг хэлэхэд муу эмгэн рүүгээл тонлоо биз гэж манай дагуулуудын нэг ядмаа хилээд архиныхаа шилийг гартаа чанга атгаад далайтал шатаар нэг юм дүүстас хин унах чимээ дуулцсан. Айл багын номон дуртай хулан бараг дотор нь орчихсон байсан болохоор үлдсэн хууц нь байхгүйд урам нь хугарав. Үлдсэн хууц нь урагдчих хаж. Бүх номыг авч хуудасны уранхайг нь хайхыг хүсээгүй учраас зүгээр ийш тийшээ зайчилж гэрэл дуусхан харав. Хүчтэй салхи дээврийн хаалгыг савуулахад хулан зочиж гарч хідэнгээ шидчихв. Чи зүгээр үү? Би очих уу? Гэхдээ доороос нь гарав. Түүний төлөө ийм санаа завж байгаа хүн бол Одхон баяр буюу Огийн юм. Зүгээрээ хэрэггүй. Би одоохон буулаа гэж хариулсан хулан гарч хідэнгээ авч хаалга руу яаран алхав. Бас тэр явж байхдаа хойшоо эргэж харахаач мартсангүй. Айсан хүн бүрэл ард нь ямар нэг юм байна гэж өөрөө төсөөлөд тэрийгэ байна уугүй юу гэж шалах гэж харддаг нь гэм биш зан. Дээврийн хөндийн дөрвөлжин нүхээр эхлээд хөлөө гаргаж шадан дээр гიშгээд бүрэн гадаа гарсныхаа дараа хаалгыг төгжих гэхэд хоёр гарандаа хоёуланд нь юм байрсан байгаагаа анзаарлаа. Баруунд нь гарч идэн харин зүүнд нь өнөөх уранхай хуудастай ном. Магадгүй айхтаа яарж өөрөө ч мэдлгүй авчихаач. Харин одоо түүнд энэ номыг буцаагаад хайрцагт нь хийх зориг нэгэнтээ байхгүй тул номыг доош унгав. Нойтон засан дээр ном лүгхийн унахад хулан хаалгыг цойжлоо. Дөөний нүдэнд нэг зүйл дуусжээ.
Гол нь додроо энэ байна ингээв. Түүний байж байгаа газараас хойш 2 гудамжны цаана байх бусдаас содон тэр байшин. Багаасаа энд өсөхдөө тэр байшинтай холбоотой яриаг сонсоогүй биш сонссон. Хөршээлэн их чинь хүн амьтан алга болдог газар ингэж байсан бол сүү зардаг байсан эмгэн хар алтай газар холоор явж бай гэж байсан. Харин хүүхдүүд өдгөрдөө байшин хэмээн хажгаралдаж байхыг хулан урд нь сонсож байжээ. Хэн нэгний зугаацах гэж гаргасан цуу яриа номон дээр хүртэл бичигдэх гэж хэмээн бодсон ч тэр энэ бүхэн үнэн биш биз хэмээн сэжиглэнэ. Айх гоё мэдрэмж биш ч гэлээ дурсамж өнгөрсөн цагтаага зууралдаж байснаас арай дээр юм байна гэж бодохдоо тэр бээр шатны гişгүүрүүдийг хурдан туулж газардсныхаа дараа өнөөх ном авч шавар байшин руугаа хурдан гээгч нь оров. Чи чинь ямар их уддсан бэ? Хүний санаа зовоогоод ингэж ооги хэлв. Тэрээр ширээн дээр эрүүгээрээ 2 гараа дэрлэн суухаж. Харин тийм ээ би жаах юм бодоод гэж хэлээд гадуур хувцаа тайлж өлөв. Харин хацар нь жавартай дээврийн хөндөд байсаар бүр улааж орхиж. За тэгээд юу бодовдоо? Юуч биш дээ. Нүүлгэлтийнхэн эзээ ирнэ гэсэн. Өөр айл нүүлгэж байгаа. Цаг гарны дараа ирнэ гэсэн. Ингэж хажуу өрөөнд суух гартаа хөзөр барьсан анхаа гих эмэгтэй хэлв. Тэгвэл гал нэмэх хэрэгтэй юм байна да. Гээд хулан ширмээ нэг нэгээр нав. Би туслах уу? Ингэж оогийг өндийхэд гол нь түүн рүү үлялэг инээгээд зүгээрээ би багаасаа галаа төлсөөр сурчсан юм. Гэж хэлээд хувинтай нүүрсээ хийж таглав. Хулан оогийн хажууд очиж суулаа. Оогийн гаднаа хүлээцтэй даруухан харагдаж байгаач додроо баярлаж бүр хагартлаа баярлаж байлаа. Хажууд нь сууж байгаа эмэгтэй өөрийнх нь харж байсан хамгийн үзэсгэлэнтэй ухаалаг бас жаахан бодлохгүй эмэгтэй. Тэгээд болоогүй. Сүүлд хуланг ээжигээ алдахад өөртөө надад түүнд хань болж тусалж байсан өөрөөс нь царайлаг бэлгүүнийг биш. Өөрийг нь сонгож бүр гэрлэхэр болж байгаа учраас тэрэ хагартлаа баярлаж байлаа. Хулан би гээд ооги цааш нь юу гэж хэлэх гэж байгаагаа ч мэдэхгүй үг унахчихав. Шавар тооцхон пишин өмнөхөөсөө илүү халж эхэлжээ. Юу гэсэн бэ? Гээд хулан гараас нь барьлаа. Оогид хэлэх зүйл олдохгүй байсан тул түүний хажууд ширээн дээр байгаа номыг аваад энэ ямар учиртай ном бэ? Би сая дээвэр дээр наадхын чинь нэг өгүүлгийг уншиж байгаад ингээд ооги яриаг нь дасалж ямар нэртэй байсан юм? Заавэз хүүтэн байшин билүү дээ. Биш ээ. Нэг тиймэрхүү нэртэй байсан. Хүүд даасан байшин уу? Тий. Сүртэй нэр өгчихсөн бас. Наад байшин чинь хойно 2 гудамжны цаана байдаг юм. Гэж хулан хэлв. Хэсэг хугацаанд чимээгүй байж урагдсан хэсэг хүртэл уншсан ооги. Цаашаа байхгүй мó? Урагдчихаж. Харин тийм байна лээ. Би дээр урагдсан хэсгийг нь хаагаад олоогүй. Гэхдээ оройчин ядартлаа юм багэлсэн оогийн нүд сэргээд ирэв. Хаах хэрэггүй хайрт минь. Гээд нөгөө өрөөрөө шагааж баяра чи юу гэж бодож байна? Гэлээ.
Гажи өрөөнд нь 2 эмэгтэй анхаа чимгэ. Харин нэг эрэхтэй баяраа 3 цаасан хайрцагнууд дээр суун хөзөр тоглож байлаа. Анхаа бол холонгийн багын найз. Нүдний шилтэй, махлаг биетэй. Загварын сонголтгүй түүнийг хинч хараад хотих гэхгүй биз. Хажууд нь суух баяраа бол Огийн ажлын найз. Нилээдгүй хүүхэмсэг гэр. Яг үнэндээ тэрээр найзтай туслах гэж биш, харин өөр шинэ бүсгүйтэй сайдгнах гэж ирсэн гэлтэй. Тэрээр хажуудаа сууж байгаа эмэгтэй рүү яг ламтан шиг шүлсээ савируулан харна. Тэр байгуулсан эмэгтэй болох чимгэн холонгийн оюутан үеийнхэн найз бөгөөд царай зүс бие хаагаараа сайхан хүүхэн ажээ. Тэр 3 инхүү хүзэр тоглоно. Чиний хүсэж байгааг л хий даа анд минь гэж баяраа хэлв. Холон гадарлав бололтой Оги руу гайхсан байдалтай харав. Альвэ бидэнд нүүлгэлтийн машин эртэл цаг гаруй хугацаа байна. Их уйдахар тайж байна. Хэдүүлээ тийшээ очиж үнэхээр сүнс чөтгөр хээч нь байнаггүй юу? Харъя л дадих үү? Хэрэггүй үсттэй эндэл байж бай. Ингэж хуланг тайнгэлцэн хэлэхэд Оги гараа өргөөд санал хураацгаая. Хин тийшээ явж сүнс байдгүй гэдгийг баталмаар байна. Хэдий хулан гараа өргөөгүйч түүнээс бусд нь өргөжээ. Багын найз анхаа нь хүртэл. Тэгвэл хувцас өмсцгөөе. 4-1. Хайрт минь чи ялагдчихлаа. Цог явна үсттэй. Гэх Огийн нүд эхэл баяссан харагдана. Энэ чинь удахгүй хэрэг. Хэр үнэхээр тэнд ямар нэг зүйл байвал яах юм бэ? Гэхэд гадуур хувцас өмсөж байсан баяраа. Тэгвэл хөдөлөө хашгираад л гараад ирнэ. Яг л кинон дээр гардаг шиг. Гэлээ. Хулан явхаас өөр замгүй олжээ. Ганцаар гэртээ үлдэх нь бүр муу санаа болохоор тэр. 5 минутын дараа залуус зөвхөн явган үний хаалгатай хашааны өмнө ирчихсэн байв. Харанхуй хонгилд аажмаар хөлийн чимээ сонсогдож улам тодрон ирснээ намдав. Гинэт ойлгох чимээ сонсогдож байснаа ямар нэгэн юм шалан дээр дасхийн унахад ойлгох чимээ зөөхөрлийн дуугаар солигдсон. Хэсэг дуугарсны эцэст чимээгүй болж хөлийн чимээ холдон одов. Энэ бол ойрд хүн байсан агаад хожим хийсэн нүглээсээ болж хараагдан өрөвдөх сэтгэл нь үл мэдэгдэх шуламсын балмад дуу чимээ байв. Хүн байхад нь бүсгүйг хийсэн хэрийн төлөө модон түлэн шатаасан ч алсангүй. Учир нь өвхөгч түүнд багтах учраар ийхүү аратан болгож хоржээ. Шүдэн худганы ирнээс ч хорц. Нүд нь чулуу шиг саарл. Урдгээжийн хар хумс. Үзэшгүй муухай царай. Арьс нь битүү өргөс гэмээр зүйлээр хужигдж хөрсөн бүх зүйлээ зүүснэ. Тэр байшингийн хаалгаар аз зуршин гараа гадагш гаргав. Гараа буцаан татаж авах хүртэл түүний гар салхинд багбагаар үнс болон хийсэж байв. Түүний ходоод үлсэж хэн нэгний шинэхэн эдээс цус сүнсийг хайхч байшинд өмнө нь ирж өөрийг нь хооллож байсан аригчид адал явдал хайгч нар өөрийгөө юунаас ч айдаггүй нотлох гэсэн хэдэн тэнгийн хөрсөн биенээс өөр юу ч эс олдно. Түүний додар шатаж харанхуй мухартай хэнэгний хүлээд суухаас залхан урд өмнө нь нөгөртөөгөө хамт унддаг байсан өрөөрөө гүйж тавиур дээр байх зургийг анхааралтай ажиж байснаа сэтгэлд нь өлсгөөс жилийн өвдөлт мэдэргэдэн уйлж эхлэв. Түүний эв хавгүй гар жаацтай зургийг алдан унгаж нөгөөх нь газар хагаран унав.
Тэр жаазыг хагалсандаа хуурлаж гиншиж байснаа. Хашааны хаалга онгох чимээг сонсов. Цонхны хаалтын завсраар хүмүүс ирж байгааг хараад үхэлж зүгтаасан түүний царайнд инэмсэглэл тодорч хадаж хорж хийсэн хоёр уруулынхын завсраар хайнга шүдэн цохов. Нэгдүгээр хэсэг төгсөв. Хоёрдугаар хэсэг. Зас орсоор хулан өөрийн ирэхгүй чичрэн. Уулан даархааргүй дулаахан хувцалсан шүү дээ. Баяраа хаалгыг онгойлгож төрүүлж орохдоо хүн байхгүй гэдэг үнэн байгаа та. Бид нарыг хулгайч гэж бодох үү дээ. Гэлээ. Зүгээрээ миний мэдхийн наан чинь хүн амьдрдаггүй байсан юм. Тийм ээ хулаа. Гэж анхаа хэлэхэд хулан дуугүйхэн толгой дохив. Түүний зүн совин ямар нэг муу зүйл мэдэрч байлаа. Тэр үүнийг яг юу вэ гэдгийг мэдэхгүй. Учир нь урд ийм зүйлийг хизээж мэдэрч байгаагүй болохоор тэр. Байс хийгээд л ам нээж байдаг эмэгтэй одоо бүр таг дуугүй болжээ. Үүнийг ч оогийн мэдэж байлаа. Байшин өнөөх өгүүлэг дээр байсан шиг хоёр давхар цагаан өнгөтэй хар дээвэртэй. Ийм байшин олон байдаг ч ил байшин нэг зүйлээр хит содон харагдана. Магадгүй хотын төөрөгөө шахсан гэр хорооллын дунд иймэрхүү байшин ховор байх. Хашаанд нь хүн амьдраагүй олон жил болсон нь илт. Ил хууль саяхан орсон засан дундаас илт тод харагдах шарлаж гундсан шарилжнууд хашааны захаар харагдах бол хаягдал хог яс нохоо нь ялгадас хашаагаар нэг дарахах аж. Бүгд байшин руу алхаж эхлэхэд хулан найзуудынхаа тэнэглэлийг харж дэвжсэнгүй. Хамгийн тэнэг зүйл харьцгаая. Наа чинь юу байгаа нь бидэнд ямар хамаатай юм бэ? Ингээд хашааны хаалга руу буцав. Оогийн араас нь очиод гарахаас нь өмнө гарыг нь адгаж чиний зөвөө бидэнд хамаагүй. Гэхдээ бид чинь нэг л амьдрна. Яагаад зарим зүйлийг нүдэрээ харж шалгаж болохгүй гэж айж байгааг чинь мэдж байна. Зүгээр л миний гарнаас атгах заа юу. Би гарыг чинь хизээш тавихгүй. Гэлээ. Төвний ил үгс хуланг өөртөө дадахт нь дуусалсан. Одоо ч дуусалсаар. Гэхдээ би ямар нэгэн муу юм болно гэдгийг мэдрээд байна. Ердөө цагийн дараа эндээс явж хоёулаа аз жаргалтай амьдрна. Би чиний гарыг хизээш тавихгүй. Өхөн хөхтлээ. Хайрт минь чи явах уу? Ингээд хулан аргагүй эрхэнд толгой доглоо. Банц хадаж хаасан цонх, цуурж зарим хэсгээр нуурсан шавар. Нэг гişгүүр нь алгуулсан довж. Бас тэд довжон дээр ямар нэгэн шингэн хар зүйл асгарсан байхыг харлаа. Хаалган дээр бариулын хажууд зовгт эсвэл өөх ингэж сэлж бичжээ. Дэдний сэргэлэн цав харцыг энэ бичиг хормын төдөд дарав. Бацаанууд л айлах гэж ийм бичээ байлгүй. Гэсэн баяраа шууд л хаалгыг онгойлгов. Додор шалан дээр урссан цусны үнэр одоо хүртэл арилаагүй байх ажээ. Энэ үнэр хаалга онгойход тэдэнд үнэртэв. Гэвч тэд ийм зүйл урд нь үнэртэж байгаагүй нийлд. Мөн байшинд гадаа байхаас илүү жавартай хүйтэн байх аж. Залуус бүгд утасныхаа гэрлийг асааж байшин дотор оров. Хоёр алхсныхаа дараа нүдэнд нь дууссан зүйл нь шат. Бүгд шат дагуу гэрлээ дуусгасан чи дээр орших харанхуйг нэвтэлж чадсангүй. Бас тэд
шууд хоёр давхар руу гарахыг хүссэнгүй. Зүүн тийш эргээд зочны өрөөг зүглэв. Хормын өмнө юунаас ч айхаргүй эр зөрөгтөн байсан баярагийн алгаан саарж нуруугаар нь хөө дөргөн засвар аваагүй удсан шал гიშгэх болгонд чийхэрхэд гэрлээ ийш тийш дуусхан нүдээ хурдан хөдлөгнө. Дэдний өмнө олбор өнгөтэй хуучин буудан урд нь жижигхэн модон ширээ гүдгэр дэлгэцтэй дөрвөлжин зурагтай 50 рууд байх ба шалаар нь хэвс дэлгээстэй мөн хийн гарч хорч исэн бөмбөг өрөөний болонд харагдана. Цонхны давцсан дээр шаазан ваарнууд байх ч дотор нь шорооноос өөр юм байхгүй. Энэ бүгд тоосонд дарагджээ. Ooгийн ширээн дээр ямар нэгэн зүйл бичсэн байгааг анзаараад тоосыг нүүлэв. Чиний хашгиран энэ байшингаас гарахгүй гэж их л ойлгомжгүй байдлаар сэлжээ. Энэ бас нэгэн тоглож бичсэн байлгүй дээ. Химэн энэ чимгээ хэлв. Мэдээч хэрэг өмнө нь ирж байсан нэг солиот нь айлах гэж бичээ байлгүй дээ. Химэн баяраа мэдэмхий ирв. Дэдний хөлийн чимээнээс гадна өөр нэг хөлийн чимээ сонсогдож байгааг 5 залуу ялгаж сонсож чадсангүй. Хагарха аяг тавг хаалган салж унсан шүүгээ. Талаараа хөвдөх сандлууд бас том ширээ. Хажууганд нь пишин байх ба дотор нь гал дүрэлзээгүй олон жил болсон нь хэлд. Түлээний хайрцагт нь түлээ зомгол цаас аль нь ч байхгүй бөгөөд ёроолд нь мөн л хар өнгийн шингэн тунаж харагдана. Түлээний сүх галын хайч тэр хайрцгийг дүүшээстэй. Хангалттай юу ч алга одоо явъя дэх үү хэмээн анхаа гомдлоо. Би нэг юм сонсох шиг боллоо гээд баяраа хурдан алхав. Утсаараа бичлэг хийж буй залуу салаад унчихсан хаалган дээгүүр гарч нэг өрөөрөө оров. Жижигхэн өрөөгөөр дүүрэн тавиур байх ба тэнд буй номнуудын талан тавиур дээрээ үлдсэн нь шалан дээр хөглөрхөж. Баяр өрөөнд доторхыг нэлээд харсан чи юу ч олоогүй тул хоёр давхарт гарахыг буздаасаа хүсв. Анхаа чиний зөв юу ч алга дээд давхарыг нэг үзчихэд тэгээд явъя гэж баяраа хэлв. Дэд буцаж хаалганы хажууд ирээд дээш өгсөв. Ихэнд нь баяраа араас нь чимгээ. Тэгээд хулан Ooгийн нар хоёр давхарт гарч ирв. Дээд хоёр давхрын хөрөн хүйтэн хан болон нугсан дээр яаж гэн догтох хаалгыг ажин явахдаа тавуулаа биш дөрвүүлээ байгаа гэдгийг анзаарлаа. Анхаа хоёр давхарт гарч ирээгүй байлаа. Тэр алга болжээ. Анхаа хайчихва. Бид нэр тоглоод байгаа мó? Гэж Ooгийг ундууцахад найз охин нь тэр бид нэр ийм газар тоглох юм бишээ. Магадгүй айгаад гарсан байх. Гэхэд Oogi үгүй ядаж хэлчихгүй дээ. Гэж уурлаад баяраа чимгээ та хоёр эндээ байж байх уу? Бид хоёр анхаа гарч арга даатах юм. Чимгээг ам нээхээс өмнө баяраа толгойд өгөв. Гаргараасаа хөдөлсөн хойсод шатаар доош бууж харанхуу дуусахад баяраа чимгээтэй хоёулахнаа үлдсэн боломжийг алдахыг хүссэнгүй. Саяхан айж нүдэн байн ийш тийш ширтэж байсан баярыгийн айдас орморгүй алга болж оронд нь хаачин их хүсэл тачаалаар дүүржээ. Дэрбэр удсаа хан руу налуулж тавиад чимгээг хан руу налуулв. Зөвхөн хоёулахнаа үлдлээ. Чи юу гэж бодож байна? Гэж чихэнд нь шивнэв. Баяраа ингэхийг өдөр чимгээг харсан цагаас хойш хүсжээ. Чи чинь юу яриад байна? Би хашгирлаа шүү. Гэхэд баярагийн инээд байшингаар нэг цуурайтав.
Чи бид хоёр кинон дээр гардаг шиг аимшигын байшинд байна. Тэр ширээн дээрхийг уншсан л үсттэй. Чиний хашгираа эндээс гарахгүй гэснийг. Ингээд баяра баруун гараараа гарыг нь адгаж шууга эмэгтэй хүзүүнд тулгаад зүүн гараа айжмаар доошлол. Эсэргүүцэж чадахгүй байсан чимгээ хашгирав. Огийн хулан хоёр нэг давхар дожоод гарах гэсэн чи хаалга нь онгойсонгүй. Хоёулаа зэрэгдүүлэхлээ. Өшгөллөө. Хаалга онгоох шинж алга. Хаалга ягаад онгоохоо болжих вэ хэмээн гайхсан Оги. Энэ муу хаалга яач хавда? Бишингээ хажууд байсан сүх аваад ирээч. Би айгаад байна Оги. Гэхдээ өөрийгөө тайвшруулах гэж гүнзгий амьсгаа авсан Оги найз охиныхаа гараас хөдлөөд галын өрөөнд оров. Саяхан зүгээр байсан ширээ харуулан өнгийн шингэнээр бодогдож тэр нь доош туслана. Зус мөн ширээн доор тал налгуулсан зүрх байх ч тэр хоёр анзаарсангүй. Хулан айж Огигийн гарыг нь тэрч мөрөнд нь толгоогоо наагаад "Явъя. Зүгээр явъя" гэлээ. Тэгнэ хайрт минь. Хаалгаа онгоолгоод тэгээд дараа нь явна заа юу. Дээд давхраас хачин гихч нь хинээд сонсогдож байснаа чимээгүй болж эмэгтэй хүний хашгирах дуу сонсогдов. Хулан Огийн хоёр дээшээ гарч байхдаа эрэгтэй хүний зөөхөрсөн аврал ирсэн хашгирааныг бас сонсов. Дээд давхарт чимгээ газар суучихсан өөлж байгаа нь баярагийн шалан дээр унсан удасны гэрэлд тодхон харагдана. Түүний ингэр задгаа байх бөгөөд доошо харчихсан ихэр дотон уйлж байлаа. Оги түүн дээр очиод эрвнээс нь өргөөд "Юу болсон бэ? Баяраа яасан?" гэхэд чимгээ юу ч хэлэлгүй зүгээр л хуруугаараа заасныхаа дараа Тэр их чирээд аваад явчихсан. Тийшээ гэж арай ядан хэлв. Төвний хэлсэн үнэн байлаа. Заасан зүг рүү гэрэл тусгаж харваас зулсан зам догтжээ. Үгүй. Тэр мөх хинч байсан. Би аландаа гэж Огигийн дуу чангыг чинь гарав. Жимгээ уйлсан хэвээр жижигсэн хөл дээрээ босч күрчгнийхээ загалгааныг татаад Огигийн гараас чангаан "Одоо хэрэггүй. Тэр өгсөн хэдүүлээ энтэс гарыг" хэмээн гуйв. Оги зулсны мөрийг даган алгаж эхлэхэд чимгээгийн хүүхэс чихнийх нь хажуугаар гарав. Баяра хүүхэмсэг дөргөн зантайч найзын хувьд түүний хамгийн сайн найз билээ. Тэр хэсэг хугацаанд ардаа үлдсэн хоёр эмэгтэйг болон алгуулсан анхааг марджээ. Мөрийг даган нэг унтлагын өрөөрөө оров. Өрөөний болонд найзынх нь амьгүй болсон зогцос гудан харагдана. Огийн өмнө нь очиж явган суугаад нөөрлүүн гэрэл дуусгав. Нүд нь нээлттэй. Зогцсны цээжийг харсан Оги эгээтэл хойш унчихсангүй. Түүний цээж хөндөй хоосон байх ажээ. Өгтлийн өвөр дээгүүр болон шалан дээгүүр урж тасцсан хэд эргэтнүүд нь цовно. Кинон дээрч ийм зүйл харж байгаагүй Оги найзынхаа өмнө зожролд оржээ. Энэ явдлыг харсан хулан чимгээ хоёр эгээтэл бойлдсонгүй. Хулан аймхайч цагаа тулахаар хинээс ч илүү зөрөгтэй нэг. Аав ээж додны хөнгүү 2 жил ганцаараа шахуу амьдэрсэн нь үүнийг бадлана. Хулан хүчээр Огийг өөрлөгөө харуулад "Тэр нэгэнд өгсөн. Тайван орх. Зөвхөн намайг хар. Хайртай юм бол над руу хараач. Эндээс гарцгаая. Ийшээ орж ирсэн маш том алдаа байж. Одоо явцгаая." Гэхэд хэсэг түүнийг гөлөрж байсан Оги харц буруулж "Чи юм уу хаана байна? Номш минь гараад ир.
Гараад ирээч хэмээн хашгирав. Оги найз охиноо замаасаа холдуулаад хоёр давхрын хоёр дахь унтлахын өрөөрөө орохдоо "Муу зулбсах минь хаана байна? Гараад ир. Айгаагүй юм бол гараад ирээч" хэмээн хашгирсаар байв. Том гэгч нь өрөөнд байх ба дүүн дээр хоёр арга яс хэвд. Нэг нь нас бий гүйдсэн хүн их бол нөгөө нь жоохон хүүхдийн арга яс байлаа. Тэр хоёр зэрэгцээ хэвтэн. Энэ бас юу гэж нэ гэж ээрч мууран арай ядан оог хэлв. Үүнийг харсан өнөөх гурав солиорхын наах нуурал айж балмагджээ. Харин хажууханд шалан дээр нь агархай жаацтай зураг хэвдэх бөгөөд түүн дээр нэгэн гэр бүлийн зураг харагдана. Оги өвдөг сөхрөн зургийг авч хараад энэ мө гэж байх зур ард нь ойр тавин хашгирхдуу сонсогдов. Хурц эртээ хар хумснууд чимгээгийн цээжин хэсгийг хүүлэн нэвт гарахад хумсыг нь дахан цус нь уурсан. Юу болох нь мэддэхгүй тэр алуурчин чимгээг хашгирсан хэвээр нь авч харанхууд уусан алга боллоо. Огийн хулан хоёр юу ч хийж чадлагүй түүнийг алдчихав. Хоёул гүйсээр араас нь гарахад хохирогчин хашгираан улам холдсоор чимээгүй болов. Бүр нам гүм. Түүний үнэрдэх мэдрэмж юр алдсангүй. Байшинд нь зожлох гэж байгаа хоолнуудынх нь нэг нь онгон байхыг тэр мэдрэв. Тэр онгон эмэгтэй зуус байшингаас гарах гол дасалбар нь бөгөөд энэ шоронгоос гарвал тэр эрх чөлөөтэй болж хүснээрээ ан хийж хоолно. Энэ бүхэн өөрт нь ирэхэд ердөө хэдхэн хором үлджээ. Хаалга онгойхот тэр дээд давхурт шатан дээр зогсож байв. Харин гэрэл дуусахад хурдан гихч нь булдан харанхуу дуусан алга болов. Хараагдж зэрлэгшсэн энэхүү бие тэднийг тэр доор нь алж зангаага тайлж чадахч олон жил болсон энэ бие нь өлсгийнхэн хажуугаар бас уйдах ажээ. Өнөөх онгоо охиныг маш ихээр хүссэн өөрийнх нь хоолыг нэг давхрын номын өрөөнөөс харна. Түүний хөлийн чимээ чанга байсан ч түүнийг залуус анзаарсангүй. Дүүнд унших тухай ямар ч мэдэх зүйл байхгүй ч ном гартаа барихад дарихынд нь ямар нэгэн дурсамж сэргэнэ. Харамсалтай нь тэр дурсамж хизээч тод байсангүй. Зөвхөн гэрэлгийг олон хүний шаагалдсан чимээ сонсогдно. Жөдгөрийн хараал баг-багаар тарихыг нь идэж байх үед тэр бээр энэ байшингаас зугдахыг маш их хүсдэг байлаа. Тэр хашааны цаана яваа хүмүүсээс тусламжгүй хашгирна. Энэ олон бүдшгүй оролдогынхаа үр дүнд тэрээр нэгэн дүрмийг олж мэдсэн ба нэг мөсөн жөдгөр болон хувирхаас өмнө модон ширээн дээр чиний хашгираа эндээс гарахгүй хэмээн хумсаараа сэлж байжээ. Мөн эгэл хүмүүс энд битгий ирээсэ гэсэндээ хаалган дээр арай ядан зогт эсвэл өг хэмээн бичиж байжээ. Учир нь байшингаас гарах төдийдл гарн түлэгдэж өнс болон хийсэж байсан юм. Тэдний яриа сонсогдсоор хажууханд нь тулж ирээд байсан бөгөөд тэр номын тавиуруудын хамгийн дээд талд нь гарan саарл нүдэ хөдлөсөөр чимээгүй суув. Нэг эрэхтэй шалан дээрх хаалган дээр гიშгсээр өрөөнд орж ирээд гарч идэнгээ тусхан ийш тийшээ харав. Хумснууд нь байдгаар ар зааж
Шүлс нь гойжсон хад сэтгэр өөрийг нь олж харах юм бол түүнийг тонилгоход бэлэн байсан чи тэр харалгүй гарч одов. Харин шулам таацсан дээгүүр алгасаар цуг гарлаа. Тэднийг хоорондоо маргалдаж байхад хараагдсан юм яг дээр нь тэднэрүү доош харан зогсож байв. Эцэст нь түүний хүснээр болж тэд шатаар нэгнэгээрээ гарав. Харин түүний онцгой зоог хамгийн ард явсан ба хурдан хөдөлгөөн нь түүнийг шууд л шүүрэн авч амийг нь даслан гал тогооны өрөөний ширээн дээр зүрхийг нь даздан гаргаж дуслах цусыг амрууга урсгав. Тэр хизээж амтлаагүй мэдрэмжийг амталж эрх чөлөөг мэдрэх шиг болов. Тэр хангалттай цус уусан гэж үзээд хаалгаар гарав. Бүхэл бие нь үнс болон хийсэхгүй хагаад арзгар гарынх нь гадаргуу дээр унсан цаас ус болон хайлахгүй үнс болон сарниж байв. Тэр гарч явахыг хүссэн чи түүнд дуусгаагүй ан үлдсэн. Тэр одоо ч үлдсэн хэвээр тул хангалттай цацсныхаа дараа гарахыг хүсв. Үлдсэн хангаа хийчгээд энэ шоронгоос гарна гэхээс байж ядна. Өөрт нь эрх чөлөөг хайрлсан охины биеийг бусад өгсөн биетэй өрөөрөө хийв. Харин дараа нь хоёр давхуртай шуналтайгаар энийг эрхтэйг худагнаас хурц хумснуудаараа цээжийг нь хүү татан өрөөрөө жирч оруулав. Эрхтэйг анхны зоолтоор алж чадаагүй бөгөөд тэрээр жирэгдэж байхдаа хашгирсаар байжээ. Харин өрөөнд оруулж ирснийхэн дараа цээжнийх нь арьсыг зүсэн авч хавргуудыг өөрүүлэн урд байгаагүйгээр тамшаалав. Хөлийн чимээ гэрлийн дуусгал ойртоход тэр орон доогуур орж хэсэг хугацааны дараа "Чи хаана вэ? Өөдгөө навш минь гараад ирээч" хэмээн хашгирхан дуулдсаар хүмүүс холдон одоход чөтгөр орон доороосоо гарч анга хурдан дуусгахыг хүсв. Тэрээр шууд л гүн өөрлүүн нуруугаа харуулан зогсох эмэгтэй нуруулав. Аимшигтай хурц хумсаа зоон нэвд гаргахад ор тавьсан хашгираан эмэгтэй амнаас сонсогдов. Зоосон хэвээр түүнийг авч явж зогдснуудын өрөөнд аваачаад зүрх болон бусад эдэр ихтнийг нь амтархан идэж байв. Холон ойлж иглэв. Түүний дархинд айдас хүйдэс, өс хонзон, ой гашуу, найзуудтайгаа хөнгөрөөсөн үнцэнтэй дурсамжууд эргэлдэнэ. Харин Оги түүнийг дэврээд "Уучлаарай. Чиний зөв байсан. Үргэлж чиний зөв байдаг. Намайг үнэхээр уучлаарай. Би чамайг болон найзуудыгаа энд тавьчих хэрэггүй байсан юм" гээд улангийн духан дээр тухай нааж "Тэр гурвыг март. Тэд өгсөн. Хоёулаа амьд байна. Хоёулаа яаж хийж байгаад заавал амьд гарна. Ойлгосноо?" Гэхэд ойлж байсан хулан "Ойлголоо" гээд нулимсаа харж яв. Хоёрдугаар хэсэг төгсөв. Гуравдугаар хэсэг. Тэр хоёр гүүгээрээ бууж цуухны хажуугаас сүх аваад цонхны давцан дээрх шаазан ваарнуудыг зайчлан унгаад цонх хаглаад хаалтыг завжиж эхлэв. Харин хулан ээш тийш харан ямар нэг зүйл байхгүй байгаасаа гэж хүснэ. Цонхны хаалтны банц цууран унсаар сарны гэрэл байшинг багаар гэрэлтүүлж эхлэв. "Хайрт минь, одоо жоохон л үлдлээ" гэхэд хулангийн дотор энэ муу ерэн газраас гарна гэхээр уйгашуудлынхын завсар жоохон ч гэсэн баярын оч үсэрч байв. Гэвч
Энэхүүд даасан байшинд түүний хүсэл хизээж биелэхгүй байжээ. Хулангийн нүүрэн дээр цус тусахад тэр дээш харав. Айж балмагцсан түүний нүд багбагаар дээшлэн тааз руу ихц дээш харлаа. Харамсалтай нь тэр таазан доор том хар зүйл харав. Огийг датан тэр зүйл байгаа газар руу харууллаа. Өнөө хар зүйл хоёр залуугийн яг харалдаа дээр нь зогсно. Огийн гартаа сүхэ чангаар адгаад "За алив, өхрөө тэр. Үзүүлээд өгье" хэмээн чангаар хашгирна. Харин таазан дээрх чөтгөрийн биедээ ямар ч хувирал үл мэдэгдэнэ. Түүний амнаас цус газар нүдийг нь дагаж урсаад тэр хоёрын нүүрэн дээр дусаж эхлэв. Чулуу мэд саарл нүд нь байн анивжиж байгааг тэр хоёр үл харна. Том хар зүйл доош үсрэхэд Огийн сүхэ далаасан хэдий ч сүх нь гарнаас нь мултран шалан дээр унав. Харин араас нь сүх барьж байсан гар нь биенээс нь салан унав. Түүний зүүн гарыг нь дас завжсан жөтгөр, баруун гарыг нь ч гэсэн дас завжив. Гар нь цус садруулан шалан дээр унахад хулангийн хашгиран байшингийн булан дохоо бүрээр сонсогдно. Гэвч хашаанд болон ойр орчимд орон орсон нохтын хуцалдах дуу болон моторын чимээнээс өөр юу ч үл сонсогдно. Хулангийн нүдэнд том гихч нь хар хумснууд хайртынх нь гавлыг цоо дотон гарахад бүсгүй хойш алхасаар гэдрэг харан гүйж шатны цаахан байх нэг өрөө рүү оров. Түүний царай цонхийж нүдэнд байдгаар улаажээ. Энэ байшингийн хамгийн муу муухай шингэсэн өрөөнд явж орсноо дудуудлгүй хол мэдэв. Ой гашуу айдас хүйдэс охиныг залгижээ. Тэрбэр дөнгөж хаасан хаалганыхаа бариулыг адхан шалан дээр Огийн ам тамин алдаж буй царайг байн харан уйлна. Сая нулимсанд живсэн нүдэ нээлээ. Гэхдээ эргэн тойрноо харсныхаа дараа нүдэ нээгээгүй ч байсан болоосаа гэж харамсахад хүргэв. Тэр гарч идэнгээ дуусхан харвал өрөөнд овоолоостай дүүрэн зогцс байла. Хамгийн наад талын хоёр зогцсон хулан руу чанхаарсан байдалтай хэвдэнэ. Харамсалтай нь хулан хоёулангийнх нь нэрийг мэдэж байла. Анха, Чимгээ хоёр. Энэ бүх зүйлийг харсан хулан эцэст нь ухаан алдан хойчход гарч идэн нь өвгтлийн дөрхийг гэрэлтүүлж байгаад анивжсны эцэст мөн унтарлаа. Чимгээгийн биеийг тамшаалан идэж байсан жөтгөр шил шаазан хагарах чимээг сонсоод түүнд дуусгаагүй ам байгааг санан зогцсыг байх ёстой газар наваачаад өрөөнөөсөө гарan өөрийнх нь доороос зугтах гэсэн өрөвдөлтэй хоёрыг ажин зогсно. Зөөлөн таазан дээгүүр алхасаар хоёр залуугийн яг дээр нь очин тэр хоёрыг ширтэн зогсов. Дүүний толгойд тэмцэл өрнөж байв. Учир нь цонхны онгоосон хэсгээр сарны гэрэл тусаж тэр хоёрын нүд хачин чихтэй байхыг олж харлаа. Тэр нүднүүд аврал хайж байх нь илт бөгөөд түүнд өрөвдөх сэтгэл төрнө. Энэ бодол нь "За алив, өхөрөө тэр. Үзүүлээд өгье" хэмээн хашгирахад замхран алга болж доош буухдаа залуугийн зүүн гарыг, дараа нь баруун гарыг нь даасдахад биенийх нь хоёр талаар цус садарч байв. Хурц хумснуудаа эрэхтэн дагзаар оруулаад нүүрээр нь цоолж гарган ирэхэд эмэгтэй хашгиран дээлцэгтэй хурж эмэгтэй гэдрэг харан зогтов. Жөтгөр залууг хүснээрээ тамшаалж дуусаад бие болон хоёр гарыг нь чирсээр зогцснуудынхаа өрөөнд хийгээд гарав. Дэрбэр ухаан алдсан эмэгтэйг анзаарсангүй.
Анзаарах цэгэлгүй байшингаас гарахаар хурдлав. Хүүд даасан байшингийн хаалга нь онгорхой. Бас чив чимээгүй. Зожны хүрээнд байх цус болсон буудан дээр сарны гэрэл тулсна. Ямар нэг сүйтгэнсэн юм хөдөлсөөр сарны гэрэлд ил гарan бууданг налан суув. Тэр жижирч осхын наагур байхаач. Амнаас нь гарах уур зонхны хагархаагаар тусах сарны гэрэлд тодхон харагдана. Нүүр амаар нь цус харагдах ч өөрийнх нь цус биш. Энэ бол хулан. Тэр сая сэхэ орж дөрвөн хөлсөөр өнөөхрөөнөөс гарч иржээ. Дуу чимээ барагтаа сонсогдохгүй байгаа ч нулимсэн шалан дээр ойройрхон дууслана. Хулан байшингаас гарахыг хүссэнгүй. Тэр шулуухан эндээ өгөхийг хүсэж байлаа. Найзуудынх нь амиг авч утсан дээр алуурчин. Өөрийг нь сүлбэж алахыг хүлээн. Намайг хэрэг тонилгооч. Би энд байна. Үхмээр байна. Хэмээн удтал хашгирсан чи ямар ч зүйл нүдэнд нь дууссангүй. Хулан босож онгорхой хаалган дээр хурж ирэв. Өнөөх онгоодөггүй хаалга нь онгойчгож. Гэвч хулан гарахыг хүссэнгүй. Чи хаана байна? Намайг тонилго. Гэсээр хоёр давхурт гарч ирэв. Шалан дээр баярагийн удас хэвтэн. Отоож бижилгээ хийсээр. Удсыг авч бижилгийг зогсоож халаасантаа хийгээд хоёр аргяас хэвтэх өрөөрөө оров. Шалан дээр нь Огийн барьж байсан зураг хэвтэн. Тэр зургийг утасныхаа гэрлийг дуусгаж сайн харсан ч гар нь бээрч жижирч байсан тул авахыг хүссэнгүй. Хулангийн хамаг бие хөрж байв. Намайг алаач. Гуй чамаас. Гэсээр доош бууж зогцос овоорсон өрөөний хаалган дээр ирэв. Хаалгыг онгойлгохыг хүсэхгүй байгаа ч өнөөгчдгөр энд байгаа. Намайг алж өгнө гэсэн бодолтой хэсэг тэнгэлдэн зогсов. Эцэст нь хулан гараа дадлаа. Төвөнд найзуудынхаа зогцсыг ахиад харах зориг байсангүй. Тэр намайг алахгүй юм бол би өөрийгөө тонилгоно хэмээсээр буцаад буудангийн хажууд ирэв. Сэтгэл зүйн хувьд тэр амиа хорлоход нэгэнтээ бэлэн болжээ. Хамаатан садныг низ тооцох юм бол тэр хорвоо дээр одоо ганцаараа. Эцэг их найз нөхөд хайртай залуу бүгд түүнийг нүгэлт ертөнцөд орхиод явжээ. Тэгээд ч найзуудынх нь гэр бүлд юу гэж хэлэх юм бэ? Ингэж зовж амьдарч байснаас амиа хорлцсон илүү амар. Хажууханд Огийн барьж байсан сүх байла. Ердөө цагийн өмнө бүгд амьд инээж хөөрөлтөд гэртэн сууж байсныг хулан санав. Энэ бүхний бор утна нь хэн бэ? Хулан өөрийгөө гэж бодно. Хэрв дээврийн хөндийгөөс тэр номыг аваагүй бол бүх юм хэвэндээ байх байсан. Тэр бээр сүхний эрийг өөрлөгөө харуулад хоолоонд авчирж сүхний нарийнхан эрийг харж байснаа сүхэ газар хаяв. Тэр үхээс айсангүй. Харин үн цэнэгүй үхээс айжээ. Сүхэн дээр догтсон хайртынхаа цусыг харсан хулан өөртөө хайрт минь би удахгүй очно. Гэхдээ чиний өшөөг авсныхаа дараа гэж шивнэв. Төвөнд жөдгөрийг устгах талаар ямар ч санаа оноо байхгүй байсан ч алсныхаа дараа хорвоогоос юмна гэж өөртөө хамгараад хоёр хөл дээрээ зогслоо. Сүхэ аваад байшингаас гарав. Нүүлгэлтийн машинууд удтал сигналдаж хажуу айлганы хүртэл уурлуулад авлаа. Арга барсан нүүлгэлтийн залуус хаалгыг нүдээд утас руу залгаад
Хариуч байхгүй байсан тул машиндаа суугаад яваад өгөв. Явахыг нь хүлээж хашааны мухарт хөлдгийн наахуур харанхууд сууж байсан нүүр амаараа дүүрэн цустай хулан сая гэрлүүгөө оров. Удахгүй найзуудыг нь эрен сурвалжлана. Хуланч гэсэн тэдэнтэй хамт алгуулсан мэд байхыг хүсэж байлаа. Гэрэн дулаахан нүүрээс пэшинг нь халаасан хിവэр. Одоо хулан ойлё гэсэн чинь нүднээс нь нулимс гарахаа байжээ. Тэр гар нүрээ угаалаа. Ширээн дээр өнөөх ном тавиастай. Хулан шуудал дундуур нь урж гал руу хийснийхээ дараа унтахаар хэвтэв. Зонхоор үүр зайж байхад арга ядсан хулан зурамж хийхгүй хэвцээр гигээ оруулжээ. Зүгээр л тэр байр нүдэ хань чадахгүй байлаа. Хэрвээ нүдэ аних юм бол байшин дуулсан бүх аимшигтай зүйлс нэгэн зэрэг харагдаж буцаагаад нүдэ нээхээс өөр аргагүй түргэнэ. Баярын хийсэн бичлэгийг хэд үзэж шүнийг өнгөрөөжээ. Ялангуяа баяраг чирж явсан бичлэгийг харж хичнээн зогсоовч тэр жүтгэрийн царай өвл харагдана. Одоо түүнд маргаашийг нөгөө өдрийг хэрхэн өнгөрөх талаар ямар ч төсөөлөл байхгүй. Яаж гэдгийг мэдэхгүй ч урдхан түүнийг олж алаад өөр араас нь явжхмаар санагдана. Дээврийн хүндийд өөрийн туяа дуулсав. Хулан ахин дээврийн хүндийд орж номны завсраас бэлгүүний дугтуг авав. Хулан дэндээсээ нэгцэн холоод доош бууж нэгээлжний хувцас болон аав ээжийнхээ зураг баярын удас гих мэт хэрэгтэй зүйлсээ хийв. Түүнд одоо бэлгүүнээс өөр очих газар байхгүй. Бэлгүүнтэй жил гарan уулзаагүй ч гэлээ гэртээ орж түүн рүү залгав. Удаас хэсэг дуудсны дараа нойрмог хоол байна уу? Байна. Би хулан байна. Чамтай уулзч болох уу? Гэхэд хулан гэдэг нэрийг сонссон залуугийн нойр тэр дороо сэргийж хизээ уулзах вэ гэж асуув. Яг одоо. Тэгээ хаана уулзах уу? Хулан уулзах газараа товлоод 30 минутын дараа ирээрэй гэжгээд гөөржхөө хөмсөж цүнхээ үүрээд таамбарт байх бензинийг авч байшингаа тойруулан цаацав. Байшингаа шатааж байгаа нь өөрийгөө болон өөрийнх нь найзуудыг шатаж өгсөн хэмээн бодогдуулахын тулд тэр хэдий огийн машин руу цацаагүй ч хажууд нь өөрөө асвал сайн биз гэж хуулан бодов. Дөнгөж өөр цайж байгаа болохоор түүнийг хинч үл анзаарна. Өнөөх сүхэ байшингийн болонд үлдээж засаар булаад шүдэнд зурж байшин руу шидснийхээ дараагаар хурдан алхасаар хашаанаасаа гарч хар зам руу чиглэхэд ард нь харуута суунаглаж эхлэв. Товлсон газар хулан ирэхэд бэлгүүн аль хэдийн ирж гисэн байлаа. Хулан бэлгүүний машинд суув. "За миний найз сайн уу? Ямар хэрэг гарав вэ?" Гэхэд хулан юм ярилгүй хэсэг чимээг үсв. "Би чамд өчигдөр шөнө болсон бүх зүйлийг үннээр нь ярина. Миний үгэнд ямар ч худлаа юм байхгүй. Чи надад итгэн үсттэй." Гээд улаас нь нүдэрээ жолооны ард суух бэлгүүнийг шииртэв. Итгэнэ. Огийн өвч гисэн. Бас чимгээ анхаа хоёрч гисэн. Хулан бүх зүйлийг ярив. Мэдээж бэлгүүн түүнд эдэхийг хүсэж байгаа ч галзуу солиотой хэмээр зүйлийг сонсож байлаа. Үүнийг мэдсэн хулан цүнхнээсээ утас гаргаж өнөөх бичлэгийг үзүүлээд одоо намайг гих хүн байхгүй. Очих газарч байхгүй. Байшингаа сая шатаачихсан. Бичлэгийг үзсэн бэлгүүн түүний ярьсан бүхэн үнэн гэдэгт
арай ядан идэхэв. Магадгүй одоо ч гэсэн хулан гисэн хайр орш сойрл байгаа байх. Цагдаад хэлж болохгүй гэж юу? Бэлгүнэ. Чи ойлгохгүй байна уу? Тэдэнд хэлбэл намайг галзуу солиотой бас намайг хороосон гэж ч магад. Учир нь би ганцаарх наймад байна. Хэдий намайг буруутгахгүй байсан ч талигаачдын гэр бүлийнхэн намайг зовоох болно. Ингээд бэлгүүнийхээ нүдийг нэвд харж байснаа харцаа буруулан өөр хүнтэй учирч ад жаргалтай амьдарч байгааг чинь мэднэ. Надад тэр мангасыг устгахад туслаач. Тэгвэл би чамд ахиж саад болохгүйгээр яваад өгнө. Битгий юм яриа. Би чамд туслана. Хоёулаа манад очие. Чи их ядарсан харагдаж байна. Ингээд машинаас ав. Бэлгүүн гэрлүүгөө явж байх зураа. Тэгэхээр буу хэрэг болох юм байна. Гэж хүчлэн хэлв. Үнэн дээр цонхиж ядарсан царайтай өөрөөс нь дэсөөр тийшээ харах хүнтэй ярилцах тийм ч амар биш байлаа. Чи олж чадах уу? Чаднаа. Бас туслах хүмүүсийг ч олно. Сони юм аа. Тэр зүгээр эзэрлэг хүн аль эсвэл нөгөө алмас гээч нь юм уу? Гэж асуусан чи хулангаас хариу сонссонгүй. Тэр байшинтай байхгүй бол тэгээд хаана байгаа юм болоо? Тэр л асуудал. Гэж хулан эсрэг зүг рүү харсан чигээрээ хариулав. 3 дугаар хэсэг төгсөв. 4 дугаар хэсэг. Бэлгүүний эхнэр удвал дөнгөж сэрээд ганцаараа байгаадаа ихэд гайхаж байв. Одоохгүй хөөхт нь гарах гэж байгаа зүдэргэцтэй эмэгтэй халаадаа өмсөөд цай чанахаар галдгаа руугаа зүгэлхэд хаалга догших чимээ дуулдав. Оо ашгүй эсэрчгсэн юм уу? Танил цайрт минь. Оюутай ангийн маань найз хулан. Харин энэ миний эхнэр удвал. Эхнэрийн нүд орой дээрээ гарчээ. Өөрөөр гэртээ ирэхдээ найз гэж гисэн нэг хүүхэнтэй ирж байдаг энэ юу болоод байна гэсэн бодолтой хөшиж орхив. Аль борооч. Халуун цай холонгийн хөлдсөн зүрхийг нь гисгээж үл чадахч тайвшруулж байлаа. Тэр гурав ширээ тойрон сууцгаажээ. Холон манайд ихэд хонох байх. Хөдөөнөөс ирээд очих хөстэй байсан айл нь гадагшаа явчихж. Би энэ тийм ч удахгүй. Ингээх холонгийн нүд зөвхөн цай руу таг гөлрөөстэй. За та хоёр сайхан танилцаарай. Би ажилдаа явлаа. Орой ирнэ. Ингээд бэлгүүн хөрмөө өмсөж эхнэрээ үнсээд ажилдаа гарав. Гал тогооны өрөөнд хоёр эмэгтэй суун. Одвол хулан ширтэх бол хулан аягаал ширтэх ээжээ. Би төвөг удахыг хүсээгүй юм шүү. Бэлгүүний хэрэг гараад л. Ингээд хулан хэлв. Үнэн дээр хулан дотроо удвалд болон бэлгүүнд атаархаж байлаа. Тэр хоёр өөлөх юмгүй сайхан хос шиг харагдана. Удахгүй өөр хүүхэдтэй болно. Тэгээд гэрээр нь дүүрэн хүүхдийн дуу хадаж аз жаргалтай амьдрна. Бэж гисэн удахгүй Тэнгэрийн оронд оогитойгоо сайхан амьдрна. Химэн бодно. Би чамайг мэднэ. Та хоёр учиртай байсан байх. Хэдий бэлгүүн надад чиний тухай нэг ч үг зохиулгаагүй ч би чиний зургийг халааснаас нь олж байсан удаатай. Гэхэд хулан зүнхээ ухаж бэлгүүний захиаг өгөөд одоо бэлгүүн чамд бас хүүхэдтэй хайртай. Ингээл баярын үлэмсэн думбсан нүдээр захиаг уншсан удвал олон ч юм ярьсангүй. Нэг өрөөнд оруулаад явтлаа энд байж болно.
Одоохгүй хүүхдээ маань өрөө болох юм. Бэлгүн завтай үедээ янзалдаг юм. Ингээд хаалгыг хаав. Өрөөг бүхэлд нь цэнхэр өнгөөр бодож таазанд оддыг зуржээ. Унтахыг хүсээгүй учраас өрөөнөөс гарч бэлгүүнийг хүлээх зураа удавлын гэрийн ажилд тусалж байв. Бибийн тэгэ харц тулгархаас айсан 2 эмэгтэй. Гэгээ дасарч дээврийн хөндийн онгоосноос хойш 24 цаг өнгөрлөө. Гэвч бэлгүн ирээгүй л байлаа. Бодлого холонгийн утсанд мессеж ирэв. Бэлгүн байна. Чамайг ахаад тийшээ очоосэй гэж хүсэхгүй байна. Хүмүүс олсон бас зэвсэгч авсан. Тэр байшин руу явлаа. Эхнэрийг минь дүр харж байгаарэ. Ингэж хоолон эхнэрт нь мэдэгдүүлэхийг хүссэнгүй. Тэр одоо өөрийгөө хараад. Хэрэг бэлгүүнийг алчихвал яах вэ? Би эхнэрт нь хүүхэд нь юу гэх вэ? Энэ бүхэн миний буруу. Гэж өөрийгөө хараад. Хүйт гэж нэрлэгддэг энэ жөдгөр эрх чөлөөг үнэрлэнэ. Тэр хашааны сүүдрийг даган гүйнэ. Дүүний 2 хуруутай давхаа мэт арзгар богинохон 2 хөл салхи зүсэн хурдлана. Тэр явсаар годамжны болонд шонгийн гэрэлний хажууханд сүүдэрт нуугтан зогсов. Гэрэлд гарах нь түүнд таалагдсангүй. Биеийн шарагдж байгаа юм шиг хорсолтыг гэрэлд мэдэрсэн болохоор тэр. Гэхдээ ходоод нь түүний тархийг ядгаж эхлэв. Учир нь шонгийн дор зогсох хүзөөвчгүй жижиг хар нохой түүнийг сүүдрийн дунд байгааг мэдээд хуцж эхлэв. Гэрэлд урд хар зүйл гарч ирэхэд айсан нохой ердөө 2 хараагаад газраас хөндөрөв. Эдих юмны төлөө гэрэлд гарсан хүйтэй нохойг 2 харайхад шүүрж яваад тамшаалан хазж гарав. Ялгцаар хоолдог годамжны нохойд үнэхээр идчихмээр юм байсангүйд ууралхад тархинд нь эрэгтэй хүний ууртай царай харагдав. Гэрэлд ой санамж нь сэргэж эхлэж буйн тэр. Юунаас ч айхыг мэдэхгүй жөтгөр тархинд нь сэрэх ой санамжаасаа зугтаж хаашаа ч юм харанхуй гудамжаар явв. Аз болоход салхитай хин чихүн шүн түүний замд ямар ч хүн тааралдсангүй. Тэр өлсөж байлаа. Тэгээд бүгдээрээ манжинтай шүл хийгээд амар сайхандаа жаргажээ. Аава, үнэхээр тийм том манжин байдгийн болов уу? Мэдэхгүй. 100 эмээгиндээ очиод тарьж болно шүү дээ. Гой зүудлээрээ миний охин. Гэж хэлээд мөрийг давуулж хүнжлээр хуучаад гэрлийг нь унтраахад залуу аав өрөөнөөс гарав. Эхнэрийнхэн өврөөр шургуу үгүй юу? Дугстасхийг чимээ дуулцсанд залуу гайхан босож очсон чи түүний цус шалаар нэг азгарав. Нүдэн дээр нь нөхрийг нь алахыг харсан эмэгтэй хашгирж хоолойг нь жөдгөр дасдах хүртэл хамаг чангаараа хашгиржээ. Харин дөнгөж зүрмэглэж байсан охин ээжийнхэн хашгирахыг сонсоод өрөөнөөсөө гарсан даруйда удсын чинээ амиа даслуулав. Бүхнийг эзсний дараа тэрээр амьгүй болсон бяцхан охины царайг хараад өөрийн эрэхгүй харамсна. Тэр жохом яагаад энэ гэмгүй охиныг алжчихснаа сэтгэхэд олсонгүй. Гэвч чимээ дуулахад тэрээр дээш үсрэн байшингийн дээврийг цөм татаж өөр тийшээ гүйв. Өөр зайж байлаа. Дүүнд нуугд харанхуй нэгэнт өлдсөнгүй. Тэр дээш уул руу мацна. Гэрэл ихсэх тусам түүний ой санамж сэргэж ухаан санаа нь хүн шиг болж байв. Хумсаараа энэ тэндээ уржчихсан хар дээлтэй зүйл уулын орой дээр гарахад түүний өөдөөс нар мандана. Хэд их гэрэлдээ биеийн түлэгдэн хорсож
амьсгалж чадхаа болохын эцэст ухаан алдан унав. Гадаа харанхуй болжээ. Жавар өгтлүүдийн үнэр зусаар дүүрсэн байшингийн хашааны өмнө машин ирж зогсов. Холн руу мессеж явуулж хаад машинаасаа бууж их хэмжээний үн төлж нууцаар авчирсан зэргийн залуустай энэ байшинд юу ч байж магадгүй. Биднээс өөр зүйл хөдөлгөл юм байвал буудаарай. Хүн байвал яах вэ? Буудах уу? Энд амьд хүн байхгүй. Байсныг нь бидний устгах ёстой тэр зүйл устгахчихсан. Гэж хэлээд бэлгүүн залуусыг дагуулсаар оров. Хуланг гарснаас хойш байшингийн хаалга хаагдаагүй байлаа. Хагархай цонх, онгорхой хаалгаар салхи байшингийн дотор хангалттай сэлгүүцэн. Буу болон месээр зэвсгэлсэн эрчүүд байшинг самнаж ирлээ. Тэд хагархай баар хийгүү бөмбөгнөөс эхлүүлээд хаасаагүй догдсон цус. Ширээн доорох тал зүрх зогцоор дүүрсэн өрөөг хүртэл нэгднийгэнгүй харав. Бурхан минь гэж тамаас ч дор газар байна да. Гэхэд нөгөө нинэж чи тамд очиж үзсэн юм уу? Үгүй ээ. Гэхдээ эндээс дээр байна гэдэгт би итгэлтэй байна. Гэв. Тэд хоёр давхарт гараад орон дээр хэвдэх хоёр арга ясыг харна. Үгүй ямар зан үйл гэхээр арга ясыг ингэж үлдээдэг байна. Үгүй над ч гэсэн мэдх юм алга. Ингэж айх гайххан зэрэгцсэн бэлгүн хэлв. Зэвэр байна. Энд өөр хинч алгадаа. Гэж хэлтэл доор хаалга хаагдах чимээ дуулдав. Дараа нь сүр сархийн алгах чимээ. Бүгд шат руу бууга чиглүүлсэн ч тэнд хинч байсангүй. Сонор сэрэмжнэ дээд зэгтээ хурж буутай том залуус айж чиглэхэн тэр. Ийш тийшээ бууга чиглүүлж шатан дээр зогссон залуу үл мэддэх дүлгэлтэнд доош нэг давхрын шалан дээр бадхийн унлаа. Юу бас нэгэн чараагүй үлдсэн залуус хаашаа ч юм гал нэв. Гүй юу гэж нүвэ? Химэн бүдүүн хоолоогоор бусдаасаа арай том биетэй залуу хашгирав. Хоёр давхарт дөрвөн залуу нуруугаараа бие биелүүгээ харж зогсох бөгөөд бууныхаа гэрлэр ойр орчмыг анхааралтай гихчин самнана. Хаа нэгтээ бүдэг чимээ дуулдахаагаад тэр нь шалан дээр унсан хохирогчийн биеийг сэглэж байгаа нь тэрэжээ. Өнөөх том биет ханаар дамжин нэг зүйл ирж байгааг харж бусдаа хэлж амжлгүй дэр зүг рүү гал нээж эхлэв. Тэр ийш тийш булдаж ойрцоор том залуугийн мөрөн дээр ирж суугаад толгойг нь дасар датан алга болов. Жөтгөр далигаачийн биен дээр нь байсан болохоор хүний онцох вэ гэсэндээ бэлгүнтэй нийлээд үлдсэн гурван залуу буудаж чадсангүй. Далигаачийн бие газар өнгөрөхөд хаашаа ч юм алга болсон жөтгөрийн араас буудаж эхэлсэн чи бүх сум нь хийхоосон гарцдана. Дэлдэн чихтэй шонхор хамартай залуу өмдөндөө шээс алдаж гар нь жижирнэ. Явах хэрэгтэй. Гарч байгаад байшинтай дуусгая. Шатан дэлбэлнэ. Гэж Ахмад настай нь хариулав. Тийм ээ, таны зөв. Гарцгаая. Гэж бэлгүн хэлээд гурвуул шатаар бов. Харамсалтай нь хаалга онгойсонгүй. Өшгөлж бууныхаа араар зогсон ч хаалга онгойсонгүй. Ямар нэг юм ирж байгааг сонссон ч хэтэрхий оройджээ. Хэдхэн хормын өмнө мөрнөөсөө салсан толгой нисэн ирж нойтон өмдтэй залуугийн толгойг хаг оноход залуу газар доороо үхэдхийн онов. Арга ядсан бэлгүн цонх руу зүглэж банзнуудыг нь бууныхаа араар хух цохин үсрэн гарав. Сарны туяа
Өмнөх өдрийн адил үзэсгэлэнтэй дуусна. Араас нь үлдсэн залуу үсэрсэн чи түүний хөлөө газар хүрлэгүй амьсгал хурав. Урд хумснууд үсэрж байхад нь нуруунд нь зоогдож түүнийг газар хүрхээс нь өмнө буцаан дээшээ татаад байшин руу оруулав. Бэлгүүн хашаанаас гарахаар гүйж байхдаа хойш харж өөрлөө нэрвэл буудахад бэлэн байсан чи түүнийг юу ч хөөсөнгүй. Машинаас хаад санд минт гэрлүүгээ яарав. Эгэл бус биетэн уулан дээр ухан оров. Дүүний өргөстэй арьс урд харах хүмүүс саарлнууд үл мэдэгдэх хамар зэрэг нь яг хэмэндэ. Дүүний зэрэг харанхууд айц хүрэх бол гэгээтэд ой гудам үдшгүй муухай харагдана. Хэдий гадна дөрхөн хэмэндэ ч додар тал нь тэр чигээрээ өөрчлөгдөжээ. Ой санамж сэтгэл зүй ааш зан олон жилийн өмнө хүн байхад ямар байсан яг тийм болжээ. Хамгийн сүүл тэрээр шатаж байснаа л санана. Тэрнээс хойш юу болсон тухай тэр юу ч үл санана. Хангагцгүй айж байсан зүйл нь түүний аимшигтай хурц урд хатуу хүмүүс. Өргөсөөр бүрхэгдсэн арьс. Годалгүй давхай шиг хоёрхан хуруутай хөлнүүд. Бас хэний ч юм нөмөрсөн хар өнгийн үстэй дээл. Дээрээс нь тэр царайгаа харж амжаагүй байгаа билээ. Миний нэрийг жаргалан би яагаад уулан дээр байна вэ? Нөхөр хүүхэд хоёр маань яасан бэ? Ингэсэн зүйлс саяхан сэргсэн тархинд нь эргэлдэнэ. Харанхуй шүн гэрлүүгээ гудмаар явхад нь араас нь хоргоож эцэст нь хэн нэгэн тулж ирж өөрийг нь хүчнэтгийг завдгаж жаргалан өөрийгөө хамгаалж байгаад түүнийг алжхаж тархинд ч юу ч хэлж чадсангүй. Нөхрөөсөө ч даснуусан жаргаланг өглөө босоход нь хэсэг хүмүүс хулгайлж хүний хөлөөс зайдуу газар хүчээр аваачиж шатаан хийсэн хэргийн төлөө тамалжээ. Гэвч түүнийг алсангүй. Жаргалангийн санахаар тэдгээр хүмүүс бүгд халдсан. Мөн хар нөмрөг нөмөрсөн байжээ. Түүнийг шатаж байхад тэд тойрд суугаад ямар нэг юм амдаа шимнэж байгааг л хамгийн сүүлд сонсож. Энэ бол түүний хамгийн сүүлд эрүүл ухаантай байсан үе. Харин дахин ухаан ороход аимшигын биетэй уулан дээр зогсож байгаа нь энэ. Дүүний үзлийн царайнд нүлмэс тодорно. Гэртээ ойчхыг нөхөр хүүхддээрээ л ойчхыг тэр хүсч байлаа. Уулын хүчтэй залих хормоо үсийг нь хийсгэн. Жаргалан харуу бүрий болоход өөрийн мэдих тэрл гэрлүүгээ явна хэмээн төлөвлөв. Харанхуй болох тусам чөдгөрийн дотоод чанар эргээд аратан болж байсан чи түүний зориг хэвээрээ байв. Харанхуй ирэхэд жөтгөр доош буун хүний нүднээс далд хурдлан яв. Байшинд ороход хаалга нь онгорхой байхаас гадна дотроос амьд хүн үнэрдэж байв. Түүнийг ороход хаалга аянда даасхийн хаагдхан тэр. Дэргэртээ ан хийхээс дадгалдсангүй. Чөдгөр ханаа даган таазан дээр уруу харан явах бөгөөд шатан дээр зогсох ихний залууг дүлхэн унгааж алаад жирсээр зогцстой өрөөрөөгөө аваачин тамшаасныхаа дараа хоёр давхар руу авирж том залуугийн сумнаас хүснээрээ бултаж толгойг нь дастатан барьсаар доош бууж пэшэн дээрээ суугаад хоёр нүдийг нь суглан гаргаж хацлав. Тэднийг гаргах гэж оролдож байгааг мэдсэн жөтгөр шууд л толгойг хамаг хүчээр савхад нэг нь оногдож газар мөргөн онов. Жөтгөр ихний залууг зонхноос үсрэхэд нь барьж чадаагүй ч түүнд ахаад нэг олз байсан нь баярлав штэ. Дараагийн хүнийг үсэрж байхад нь нуруунаас нь цээжийг нь нэвд зоож татан
байшин руугаа оруулж идэж гарав. Түүнд одоо байшингаас гарсан залуу ямар ч хамаагүй болжээ. 4-р хэсэг төгсөв. Хүүт таасан байшин. Цохилог бидсэн ууган. 5-р хэсэг. Хулангийн зүрх хүүт таасан байшинд байсан шиг хурдан зохилж бэлгүүнд үнэхээр санаа зовнина. Яагаад түүнийг зүгээр явуулчихснаа ч мэдэх юм алга. Дэрбэр сэтгэл хөдлөлөө аль болох эхнэрт нь мэддэгдүүлэхгүй хичээнэ. Хэрв түүнийг алжих бол эхнэрт нь бас төрөх гэж байгаа хүүхдэд нь юу гэж хэлэхээс үнэхээр айж байлаа. Энхүү удвалд тусалж гэр орны ажлыг хуурамч царай гархан хийж байсан хулан хүүхдийнх нь өрөөнд ороод шаналн суув. Тэр цөнхөө ухаж удсаа гаргатал удастай нь хамт 2 хуутас цаас гарч ирэв. Хулан энэ цаасыг уншиж үзтэл хүүд даасан байшин өгүүлгийн үлдсэн хэсэг байлаа. Тэр өнхөрж ирсэн зүйл хүний бий байсан. Гэхдээ толгойгүй. Үзүүгээр нь энэ цус урсаж байсан. Харин дараа нь толгой нь гişхүр дамжсаар хөлний минь хажуу дээрээ зогссон. Тэр хөөрхий жагдалгайн толгой байсан л да. Түүнийг алаад толгойг нь салгачихсан байсан. Бусдын маань арх гарсан уу бүү мэд. Би лав цоо ирүүл болчихсон. Нуруугаар маань хүү төргөд байлаа. Эхэндээ би энэ рүүгээ хараад ихэн алжих вэ гэж архтай шүлсэн үсэрхэн байж хэлсэн чи дээд давхард хөлийн чимээ дуулдахад бидний нэг жагдалгайг алаагүй гэдг нь тодорхой болсон. Харин энэ байшинд өөр хүн биш, өөр зүйл байсныг мэдсэн юм. Бас тэр зүйл ойртож байгааг чимээнээс нь сонссон чи хужаа жожгоолхны гэрэл хангалттай гэрэлтүүлж чадахгүй байсан. Миний үгэнд ороод намайг дагаад явдаг байсан тэр залууг аваад явчихсан. Хэдий тэр архинд адгийн дуртай байсан чи түүнд мод сийлэх авьяас байсан. Гэвч түүнийг авч яваад бөглөө газар аваачаад орилуулсан. Би түүнийг тамлаж байгааг бас удахгүй амийг даасдахыг мэдэж байсан. Гинэд ухаан орсон бид 3 гарах гээд хаалга зүгэлсэн. Бид хаалгыг зохиж дүлхэж татаж өшөглөж үзсэн. Гэвч адгийн хаалга онгоогоогүй юм. Адтай жих маань ямар нэг зүйл шөнгөн ирхийг сонссон чи хэтэрхий оройтсан байлаа. Сэлбэрлэх авьяастай залуугийн толгой нисэж ирээд ядмаагийн дагуулж ирсэн залуугийн гавлыг унсан. Тэр унсан тэгээд ахиж босож ирээгүй. Толгооноос нь цуусаас гарч байсан. Амьд гарах хамгийн боломжтой арга нь миний хувьд нуугдах байсан. Би ядмааг нуугдъя гэсэн чи тэр намайг үл тоон хаалганууд сайрал байсан. Би гэрлийн унтрааж гал тогооны ширээн доогуур орж доош хараад хэвтээд өгсөн. Харин ядмаа хаалга нүдсэн хэвээр байлаа. Дараа нь түүний жожгоолхны гэрэл шалан дээр унаж тэр гэрэлд ядмааг яаж яргалж байхыг би харсан. Тэр амьдаар нь ядмаагийн хүзөөг мөлжиж байсан. Өгөр толгой маань тийм зүйл амьдрал дээр байдгаа зүүдэн дээж харна гэж би төсөөлөөгүй явсан. Харамсалтай нь би харсан. Ядмаа тийм ч удаан аврал ярин хашгираагүй, дуугүй болсон. Дараа нь түүнийг өлнөөс нь чирсээр жожгоолхны гэрэл дуусах газраас хаашаа ч юм хол авч явсан. Ойролцоогоор 3 цаг би ширээн дор ямар ч хөдөлгөөнгүй хэвдсэн. Гэтэл өнөөх онгоодгүй ёрийн хаалга өөрөө онгойчсон. Хинч хүрээгүй байхад шүү. Амьсгаагаа хинэж аль болох чимээгүй байдлаар гаргаж байлаа. Тэр хугацаанд жөтгөрийн архирах дуу хит хитэн удаа бүдэг сонсогдсон. Харин дараа нь дэр чимээгүй болсон. Дөд удалгүй чимээ нь 2 давхурт дуулдсан. Би ч боломжийг алдаагүй.
Ширээн доороос гараад мөлхөж эхэлсэн. Онгорхоо хаалга руу чиглээд мөлгсөн. Хамгийн сүүлд адгийн муу готв зодуулж хаад л явж чадахгүй ингэж мөлхөж байсансан. Гэвч хаалганы дотор болон гаднах хэсгээр цусан шалбааг үүссэн байсан. Ядмаа болон түүний найзын цус. Бэдэр цусыг туулж мөлхөж хаалганаас нь гарсан чи тэр намайг мэдээд ирж гисэн байсан. Түүний өргөстэй гарын алга зүүн хөлд маань шигтсэн. Тэр намайг буцаагаад байшин руу татаж байла. Бэж довжооны нэг гişгүүрээс зуурч мөчөөгөө өгөхгүй тэмцээр байсан. Тэр гişгүүрийн хатаас мултарч салж эхэлсэн. Бэж ингээд л дуустдгийн байна гэд хартал үгүй түүний ил гарсан гар нь салхинд үнс шиг жижиг хэсэг болоод хийсэж байсан. Тэр гараа татан авч байшингийнхан харанхууд уусан алгуулсан. Бэж мөлгсөн хэвээр довжооноос бууж доголсоор дэндээс холдсон. Бэ маш азтай байсан гэж өөрийгөө боддог. Бэ дэндээс амьд гарсандаа баярлаж хүн амтанд ярьсан ч тэд намайг солиорч гизгээсэн. Нэг л өдөр намайг сэтгэц мэдрэлийн эмнэлэг рүү авч явсан. Гэхдээ намайг тэд өвж тайл гэж боддог ч би одоо жаргалтай байна. Улсын байранд улсын хоол идээд дулаахан задгалан амарж байна шүү дээ. Эцэст нь хэлэхэд тэр байшин руу бүү ойрт. Тэр чамайг соронзон мэддэг болно. Өвчтөн Санжил. Энэ бүхнийг уншсан хулан энэ хуудас яагаад энд явж байгааг гайхав. Гэвч түүнд тайлбар олдсонгүй. Бас дээрээс нь тэр үгний ийм юм бичсэн нь ердөөж таалагдсангүй. Хэрвээ тэр энэ хөгийн явдлаа бичээгүй байсан бол одоо ганцаархнаа ганц найзынхаа араас сэтгэл зовоод суух байсан гэж юу? Тэгээд бас өөрийгөө амьд гарсандаа хамгийн азтай хүн гэж бодож байдаг. Харин хулангийн хувьд эсэргээрээ байгаа нь мэдээж. Тэрбээр хамгийн золгүй хүн болжээ. Хаалганы хонх дуугарч бэлгэн орж ирлээ. Хулан түүний нүдийг хараад бүхнийг ойлгосон ч түүнийг амьд мэд байгааг харахад үнэхээр таатай байлаа. Бэлгэн хоолоо идэж байхдаа харуулслаар дүүрэн харцаа аль болох эхнэрээсээ займжуулна. Миний хайр зурагт үзэх үү? Ингээд одвол зурагт асаасан чи бэлгүн удирдлагыг шүүрч авч унтраагаад хэрэггүй. Өнөөдөр зурагт үзэхэд тохиромжгүй өдөр байна. Гэж хэлсэн бэлгүн хоолоо идээд дуусчээ. Хараа хулан бит хоёрт яриа байна. Чи өрөөнд ороод байж байх уу? Би удахгүй очие. Гэж хэлв. Гайхсан байдалтай харж байсан удвал толгой дохингоо өрөөлөвгөө оров. Бэлгүүний айж харамссан царай хулан дээр дуусна. Би чадсангүй. Бас дээрээс нь бүгднгийнх нь амиг өгөөж гисэн. Өөрөө ч өгөхөд ойрхон байсан. Уучлаарай. Энэ бүгд миний буруу. Би чамд төвөг удах ёсгүй байсан юм. Юу гэж дээ? Би тэр жүтгэрийг дэндүү басчихаж. Ингээд хулангийн гарыг барив. Хулан гараа дадаж яваад би маргаашнаас энэ бүхнийг орхиод хамаатных руугаа хөдөө явах гэж байгаа. Би тэнд бүхнийг шинээр эхлэнэ. Аль болох үнээс далд газар очиж ажиллаж амьдрна. Тэгээд сайн залуутай учирч гэр бүлтэй болно. Бэлгүнэ. Тэгээд би ахиж хот бараадахгүй байх. Гэхэд анхааралтай сонсож байсан бэлгүн найзын хуваар мөрөн дээр налгадаад чамда тусалж чадаагүй дуучлаарай. Миний найз тэгвэл энд болсон бүхнийг мартаж сайн сайхан явна бидтэй. Химэв. Тэгнэ. Би чиний сайхан сэтгэл найзын чанарыг эзэж мартахгүй. Гив.
Хуулан улаахгүй худлаа ярина. Яг үнэндээ түүнд маргааш тэр санжил хөгшнөг олж уулзахаас өөр ямар ч төлөвлөгөө байсангүй. Тэгвэл сайхан амраарай гэж боссон бэлгүүн өдрийн мэдээгээр чамайг болон найзуудыг чинь шатсан байшинд байгаагүйг олж тогтоогоод эрен сурвалжлах ажиллагаа явагдаж байгаа юм байна лээ. Болгоомжтой байгаарай. Ингээд өрөөлөвгөө оров. Холонч гээсэн бэлгүүнийгийн хүүхдтэй зориулсан өрөөнд орж унтахынхаа өмнө хүүхэд нь болон бэлгүүн түүний эхнэрт сайн сайхныг ирөв. Өглөө бэлгүүн өрөөг шагаахад хулан аль хэдийн явчихсан байлаа. Харин орон дээр нь баяртай аз жаргал хүсье гэж бичсэн цаасны хуудас байв. 3 хоног үргэлжилсэн хаврын шуургатай тэнгэр арилж энэ өглөө нар ганцаархнаа хязгааргүй цэнхэр тэнгэрт гэл алзна. Туул голын мөс хайлч эхэлнэ. Харин хэрэг дээр нь юудан малгай өмсөж зогсох эмэгтэй бол хулан. Тэр голын мөсөн дээр тусаж гэлдгнах нарны туяаг хэсэг ажив. Харин дараа нь тэр утсан дээрх хайртай залуу найзуудынхаа бүх зураг болон текстийг устгав. Дэрбэр чимээгүй зогсохч сэтгэлдээ найзуудаа оршуулж байлаа. Найзуудаа би ямар ч аргаар ямар ч үнцнээр хамаагүй та нарынхаа өшөөг аваад та нар дээр очино. Намайг хүлээж байгаарай. Хайрт хулан чинь. Ингээд шивнээд голын эргээс холдон сэтгэл мэдрэлийн эмнэлэг рүү явлаа. Аз болж жижүүрийн ажилтан Санжил гэдэг өвчтөн байгаа. Уулзуулаад өгье гэжээ. Дусаал гойжсэн шинжтэй халзарсан тааз. Цайвар ногоо хантай жижигхэн өрөөний голд ширээ байх ба. Нэг талд нь хулан, нөгөө талд нь Санжил гэх хөгшин сууж байлаа. Би номон дээр байсан таны бичүүлсэн өгүүлэлгийг уншсан. Ингэж хулан хэлв. Өнөө хүүгний харц хулан гайжих байртай ширтэн. Миний бодлоор чи тэр байшинд ороогүй бол над дээр ирэхгүй байсан. Дэм биз. Тийм ээ. Би яг тань шиг найзуудтайгаа ороод ганцаархнаа гарч ирсэн. Тэр зүйл миний хайртай бүхнийг өнөөж өгсөн. Би түүнийг устгамаар байна. Надад туслаач. Гэхэд хулангийн нүдэн дээр догтсон Санжилын ширүүн харц арилж хот хийтэл энийгээ давав. Тэрийг хүүт гэдэг. Энд байдаг нэг хөгшин надад хэлэхдээ шоронд сууж өгөхөөс илүүтэй юм хийсэн хүмүүсийг шатааж яргалан. Дараа нь тариндж өөрийгөө хүн талаас нь хинэж чадхааргүй чөтгөр болгодог. Тэгээд түүнийг хайртай хүмүүсийнх нь арга ястай хамт таринцсан шоронд хордог. Чиний орсон тэр байшин хэлж байгаа юм. Хөөд тэндээ өдөр болгон хайртай хүнээ харж шаналж, өлсөж, өвдөж байх ёстой. Энэ бол байж болох хамгийн хүнд шийтгэл. Би ухаан алдчихсан байсан. Намайг байшин сэрхэтэр байхгүй байсан. Хэрв онгон эмэгтэй махыг идээгүй бол байшингаас гарах гэж оролдоход тэр үнс болон замхарна. Гэвч араатан дөрхөн түүнийг үнс болон замхарч амиа хорлохоос хамгаалж хүчээр байшинд нь буцаан татдаг юм. Тэрнийг яаж устгах вэ? Та надад хэлээд өгөөч. Ямар жарга байхгүй. Тэрнийг чам шиг жоохон охин хизээж устгах чадахгүй. Ингээд дахин инэв. Надаа энд хорогдоод байх юм байхгүй. Би ямар ч хамаагүй аргаар түүнийг устгаад тэгээд өөрөө араас нь явахыг хүсэж байна. Ингээд хуулан найдвар хайсан харцаар хэлэхэд Санжил түүнийг мэдрэв. Ганцхан арга.
Энэ хэтэрхий үнцэнтэй. Ингээд доош харав. Юу тэрвэ? Надад хэлээч та. Чи залуу байна. Хөөрхөн жоох юм. Хэрв би чиний оронд байсан бол тад галзах байсан. Тэр хамаагүй. Би унтж чадахгүй байна. Нүдэ айнах бүрд та намайг ойлгож байгаа үсттэй. Хөөгшин хэлэхдээ түүнийг ойршихын зөвлөл устгах нэгэсэн. Чи яг тэрэн шиг жүтгэр болон хувирнаа гэсэн үг. Чамайг амьдарчин шатаана. Тэгээд чи ой санамжийнхаа ихэнх хэсгийг алдна. Хувирсан ч гэсэн хүн чанараа алдалгүй дэсэж чадах юм бол ой санамж хүн чанар чинь эргээд ирнэ. Тэрний дараа чи түүнийг хаанаас ч болно. Хангалттай юу? Хулан тааварлаагүй хариу авсандаа мэл гайхав. Гэхдээ тэр өөрийгөө бэлэн гэж бодож байлаа. Найзуудынхан өшөөг л аваад дуусгах хэрэгтэй. Тэр хүртэл би ямар ч шаналл зовлон амсахад бэлэн гэж бодно. Яаж? Хөгшний хэлснээр харлам нартай уулзахыг хүсвэл хэн нэгнийг алаад зүрхийг нь авч хийд дээр очивол дэд чамайг өөртөө олно гэсэн. Өөр арга байхгүй юу? Яагаад заавал хүний амьд таслана гэж? Өөр арга байхгүй дай бэцхэн охин минь. Би чамд дуслая. Ингээд халааснаас хутаг гархан хулангийн гарт бариулав. Орвдолтой гарцаар анамсгэлсэн өвгөн. Би хангалттай олон жил амьдралаа. Одоо хорогдох зүйл үгүй. Чиний харцнаас би бүгдийг мэдэрч байна. Шаналл зөхрөл уур хилэн. Энэ бүхэнд би буруутай. Би энэ зүйлийг хизээж сурвалжлагчид ярих ёсгүй байсан. Бүхнийг ойлгосон хулан. Гэхдээ би ингээд таныг алчих чадахгүй. Энэ камер ажилдаггүй юм аа. Хэрвээ чи өшөө авахыг хүсэж байвал үүнийг хийх ёстой. Ингээд гүнзгий амьсгаагаар цээжээ дүүргэснийхээ дараа би чамд амарчлаад өгье гэж хэлээд худахыг шүүрэн авч зүрхэн тус газраа зоов. Ахад зоов. Энэ удаа хөгшин худгаа барьсан чи ихтэй газар онов. Тааварлаагүй болсон энэ явдлыг харсан хулан нулимсантай живэн уйлсан чи саяухан орж зорилгоо санав. Зориг орсон бүсгүй худахыг гараас нь салган авч түүний зүрхийг сугалахаар тонгойв. Ийхүү өвгний зүрхийг авсан хулан босож доошо харсаар хурдан алхаж эмнэлгээс зогтов. Дэрбэр хийд рүү зүгэллээ. Гуниг гутрал өшөө хорслоор дүүрэн түүний харц дорхноол лам нарыг даатав. Чи тэгээд хүсэж байна уу? Гэж жихнийх нь хажууханд гарсан дуу хоолойнд хулан баг зэрэг зочив. Хулангийн хажууд өөрөөс нь нэлээн өндөр халзан толгойтой хар нүмерг нүмерсэн өдхөн хөмсгтэй хуурц ногоо нүдтэй хүн ийн хилээд зогсож байлаа. Та харлаа мó? Би чамайг тэр охиныг тавьж явуулсан гэдгийг мэднэ. Чи ганцаархнаа амьд үлдчихэд одоо түүнийг алах тухай бодож байгааг чинь мэдэж байна. Танаас гуй намайг хүү туулгаад өгөөч. Намайг дагаад яв. Ингээд түүнийг зохиж ухаан алдуулав. 5 дугаар хэсэг төгсөв. Төгсгөлийн 6 дугаар хэсэг. Хулан Монгол гэрд сэрв. Хүчний үнэр гэрээр нэг сэнг нэж, тулганд нь галбадамлах энэ гэр дотор 3 хар хувцастай лам түүнийг тойрон сууна. Бүсгүйг ухаан орсныг мэдсэн нэг лам чи хичнээн их өвдгийг мэдж байна уу?
Тэгэж өвдснийхөө дараа өгөхгүй амьд байх нь өгснээс хэд дахин гажлантай байх болно. Би чамд анхаарууллаа. Чи хүсэж байна уу? Үгүй бол бид чамайг одоо зүгээр явуулахад бэлэн байна. Хүсэж байна. Аль болох хурдан. Би айж байгаа ч гэсэн найзуудынхаа сүнсийг амар амгалан нойрсуулах гэж бас ирээдүйд түүнийг дахин хүнээр хооллуулахгүй тулд наад яриад байгаа өвдөлтийг чинь давхад би бэлэн байна. Ингээл бас нэг зүйл. Хэрв чи түүнийг устгах бол чи түүний оронд байшинт хоригдох болно. Чи зөвшөөрөх үү? Ингээд хуулан дуугүй толгойд өгөв. Энэ явдлаас цагийн дараа өнөөх гэрээс нилээд зайд хээр газар галаасж байлаа. Хулан модон дээр хүлэгдэжээ. Харин доор нь тавьсан моднуудыг дагаад гал улам хүчээ аван дээшилж хулангийн хөл халж эхлэв. Тэр багада өвлийн хүүтэнд хөлөө даартал тоглож хаад орж ирж ээжийнхэн гидсэнд хөлөө дулаад суулдаг байснаа санав. Гэвч одоо хөл нь хорсож эхлэхэд тэр шүтцэн нүдэ анив. Жихэнд нь галын дүрлзэх чимээ болон лам нарын ямар нэг юм шивнэх чимээл дуулдана. Холн дисгэ болж хашгирч эхэллээ. Түүний бие нэг мөсөн өөхөх хүртэл тэр хамаг чадлаараа хашгирсан. Ээнхүү тэр дуугүй болоход гал дундаас түүний арьсаар өргөс шиг хатуу зүйлс ургаж, хумс нь байх ёстой хэмжээнээс 5 дахин урд ургаж, хөлийнх нь хуруунууд барьцалдаж, хоёрхан хуруутай болж уулна тас хатуу болон ховров. Харин царай нь Огийн гараараа хэлбэж хайртай шүү гэж хэлээд үнсдэг байсан уруулна нэгмөр байхгүй болж, хазар нь хорж ийж, хамар нунаж, ердөө нүүрнийх нь гол хэсэгт хоёр нүх үлдэж, нүд нь савсаарл өнгөөр хуучигджээ. Ямар ч эрэхтэй дурлахгүй байхын аргагүй хөөхөн гуайлаг биетэй хулан одоо хинч хараад айхаар араатан болж хувирчээ. Дахиж хизээж хүнд өрхөнтэй орохгүйгээр нэгмөсөн хувирв. Түүний нүд анаатай. Тэр ухаангүй модондоо дүүжлэгдсэн хэвээр. Гал унтраад нилээд уджээ. Хараа бүрий болох цагаар 3 лам хуланг холоос ажин зогсно. Үзхийн аргагүй биеинд нь саарл дээл нөмөргөжээ. Олон цаг ухаангүй байсан хүүтийн толгой хөдөлж эхлэв. Энэ хугацаанд араатны бодол, сэдэггүй мэдрэмж, ааш арын шин түүний дотоод ертөнцийг эзэлж байсан юм. Гэвч хулан жаргалан шиг бууж өгөхгүй тэмцэлцээр л байж. Сая түүний зэвхий саарл нүд нээгдэв. Тэр өөрт нь ямар их хүч чадал хурд байгааг мэдээчгүй байлаа. Шонтой холбож уйсан төмөр утаснууд хуланг бие чангалахад аянда тастаас үсрэн унав. Тэр газар зогсоод ээж тийш харж байснаа их гэрэл гарах зүг буюу хотыг чиглэн явлаа. Тэр одоо их өлсөж байгаа. Хэрв анхны хүний авлах юм бол тэр жинхэнэ хүүхэд болно. Гэж ногоо нүдтэй лам хилээд инэв хийлэв. Жаргалан хүн идэх тусам түүний дөнгөж сэргсэн ой санамж нь зосонд будагдан тарихнаас нь хэсэг хэсгээрээ алга болж байхыг мэдээд зогсов. Тэр бүгдийг нь хуучирч муудсан зогцнууд руу чирж яваачин хаалгыг хаагаад дээш гарлаа. Хоёр давхарт байх арга ясыг нөхөр хүүхдийн арга яс гэдгийг мэдээд тэр ойлов. Гэвч түүний бараан саарл нүднээс ямар ч нүлмэс гарсангүй. Хөл доор нь хагархай жаазтай зураг гიშгэгдэв. Жаазын дундаас зургийг аваад сайн гихч нь харав. Тэр одоо өөрийгөө ямар эмэгтэй байсныг саналаа.
Тайрмал үстэй, ягаахан хазартай. Цавзагаан шүдтэй эмэгтэй нөхөр хүүхдийн хамтаар инээмсэглсэн зураг гарт нь байв. Харин одоо түүний үс биш хідэн хялгас уулж, ягаан хазар нь үнсэн саарл бас маш хатуу болж, цагаан шүднүүд нь цуусан өнгөтэй соёогоор солигджээ. Хүйт орон дээр хэвдэв. Нөхөр хүүхдийн хажууд яг л урдын сайхан цаг шиг өглөө гурвуулаа орондоо хэвдээд хэн төрүүлж босгоо шоддог байсан шиг. Тэр орон дээрээ гэр бүлийнхэнтэйгээ хамт өөрт хэвдэхийг хүсэж байлаа. Хүүтэн өвдөлтийг огт ажирхаа болсон хулан хотын хаяанд тулж иржээ. Түүнд энэ их гэрэл таалагдахгүй байлаа. Тэр харанхуугаар нуугдан явахыг илүүд үзв. Цэцэрлэгээс хүүхдээ хувцаслаж дуусаад эмэгтэй өдөржин дэлгэц харж ядарсан нүдэрээ хүүгээ нэг хараад магнэ дээр нь үнснийхээ дараа гараас нь хөдлөн цэцэрлэгээс гарав. Тэр хоёр замгарсны дараа харанхуй гудамж руу оров. Хүүхэд нь ээжийнхэн хажууд юунаас ч үлэн явах бол ээжийнх нь хувьд эсэргээрээ. Тэр орой болгон зогтуу хөлчөө танхаа хүмүүс гараад ирэхвэ гэж айн хурдан алхдаг нэгэн. Цаг наашилж ажлаасаа дарахад гэгээтэй байдаг ч өнөөдөр ажлынхан ачааллыг дийлэхгүй оройджээ. Хэн нэгэн дагаад байгааг ээж нь мэдрэв. Гэвч ард нь аль эсвэл урд нь хинч харагдахгүй байлаа. Хулан уйлсэж байлаа. Тэр хоёрыг холоос ажигландаас харанхуй газраар явах хүүт дотор тэмцэл өрнөн. Нэг тал нь хүүхдийг идэхийг хүсэж байхад нөгөө тал нь тэр хоёрыг ямар ч гэмхүү зүгээр л зорилгынхаа төлөө яв хэмээн хийлнэ. Харамсалтай нь хар тал нь дийлж хүүт үсрэн ээж хүү хоёрын зам дээр газардав. Харанхуйн дунд хоёр том саарл нүдтэй аимшигтай эсрээтэй. Хүнээс гажууд би харсан ээж хүү хоёр балмагдан яахыг мэдхэ болов. Харин хулан додроо тэмцэлдсэн хэвээр бөгөөд давхаагаар тэр хоёрыг зогссон газарт нь тойрон алхана. Толгоогоо сарвуугаараа дарж муухай архирсны эцэст нэг зүйл хэлэх шиг болоод өөрөө үсрэн алга болов. Хулан явцгаа гэж хэлхийг оролдсон ч өөрөө ч ээж хүү хоёр ч түүний хэлснийг ойлгоогүй. Хулан хүүд даасан байшин руу чиглээд явах зуур ээж хүү хоёр ч гэрийн зүг гүйлээ. Түүний нүдэнд шатсан байшин нь харагдана. Тэр хашаанд орж болонд нуусан сүхээ сарвундаа хатхан хоёр гудамжны цаадах руу явлаа. Хулан өмнөгшхөө хаалгыг онгойлгосонгүй. Түүний наалдамхаа давхай шууд л хашааг даван оров. Шавар нь халзарсан цагаан саарл байшин. Нэг гişхүүр нь унаж цусаар бодогдсон довжоогээд анх ирж байхад байсан бүх зүйлс хിവэрэ. Хайртынхын сүхээр завчиж байсан цонхоо онгорхоо бөгөөд тэр цонхыг дагаад цус урссан байхыг хулангийн шинэхэн хамар нь үнэртэн. Хулан цагаа тулахаар онгойдоггүй байшингийн хаалгыг сүхээрээ урж тастан оров. Түүний саарл нүд байшин доторх тас харанхуйг гэрэлтэй юм шиг харна. Хулан өвгтлээр дүүрсэн өрөөг онгойлгон харав. Урд тэр өрөөнөөс гараад дахин орох зориг хүрээгүй бол одоо аимшигтай болсон түүнд зоригоос их юм байхгүй болсон байв. Хулан хамаг байдгаараа архирав. Хэдий хаалга цонх онгорхойч дэр чанга хашгиралд хөршийхэнд нь үл дуулдана. Харин байшинд байсан шилнүүд цуурч зарим нь хагарч байв.
Нөхөр хүүхэдтэйгээ дахин уулзахыг хүссэн хүү тэмэгтэй жаргалан хашгиралт олж сонслоо. Тэр орноосоо босож хоёр давхраас хэн ирснийг ажив. Үнэндээ хашгиралтыг сонсоод түүний араатын шинжин дам гайлж хоол олох санаатай ийн ирэхэд тэр хүн биш, өөртөө адилхан нэгэн байх нь тэр. Холон жаргалан олж харсан даруйда түүн рүү хараад дүлхэж унгаан хумсаа нүүрэнд нь зоохойг оролдсон ч жаргалан эсэргүүцэж түүнийг дүлхэн доош унгав. Холон унахтаа шатны хажлагыг эвдэлж нэг давхрын шалыг цөмлөн газар дээр унав. Холонгийн дотоод чөтгөр уур хэлэн үш хонцон одоо биеийг нь эзэлж дайснаа алахын тулд юуг ч хийхээс буцахгүй болов. Дээр дээш гарч ирэхэд жаргалан эргэн тойронд нь байхгүй байсан ч сарьсан багуугай шиг таацан дээр зогсож байсан жаргалан үсэрч ирээд холонгийн мөрийг шархтуулав. Ахаад л газар хэвдэж байгаа холон саяны явдлыг санав. Найд залууг нь яг ингэж алж байсан нь нүдэнд нь гэлсхийгээд өнгөрөхөд тэрбэр босож дээр нь зогсож байгаа жаргаланг төрж гүйсээр хананд нь тулгаж сүхээ далайн завдсан ч тэр зөвхөн хоосон ханал онжээ. Хэдийн болтож ард нь гарсан жаргалан холонгийн нүрийг ханам өргүүлж тэр жигт нь хананд нүрийг нь үрсээр азха болтлоо доосонд дарагдсан зурагт руу толгойг нь мөргүүлв. 2-3 удаа мөргсөн холонгийн гарнаас сүх молтрон ойжв. Дэд хийдий гадны өвдөлтийг мэдрэхгүй байгаа ч бие авч явхад хүндэрч байгааг мэдэрч байв. Холонг хөл дээрээ босоход жаргалан хоёр давхарлуу шатаар бус ханаар дамжин гарч байв. Араас нь сүхээ аваад дээш гарсан холон түүнийг олж харсангүй. Баярагийн үгсэн байсан өрөөнд орвол тэнд болонд цуснаас өөр юу ч байсангүй. Ард нь хөлийн чимээ гарч сүхээ далаасан ч бас л онсонгүй. Жаргалан түүний хөлийг хумсаараа зүсэж нөгөө хөлийг нь ч гэсэн шархтуулав. Энэ өрөөнд хар саарл дээлтэй хүний зүүдэн ч орхооргүй хоёр хараатан хоорондоо тулалдана. Холонгийн сүх хоосон завжсаар эцэст нь жаргалангийн зүүн гарыг хуруунуудыг бүгдийг нь завж яв. Хоруу хумснууд нь засарч шалан дээр унахыг харсан жаргалан гинш хаваа гаргасаар зугтаж нөхөр хүүхдийн арга ясан дээр очин гавлын ясыг нь тэмтрэв. Ард нь холон ирж гэр бүлийнхэн зургийг аваад хорсолтоогоор инээж уурч эхлэв. Үүнийг харсан жаргалан холонг гэмтэх гэж биш, зөвхөн зургийг бүрэн бүтэн авах гэж байгаад холонгийн барьсан зүхэнд өөрөө яваад орчих. Холон сүхээ түүний хоолоогоор нэвт гаргаж доошо яран жаргалангийн биеийг хоёр хуваахад тэр хоёр хэсэг нь хоёр тийш салан өнөв. Яг л холонгийн урсан зураг шиг. Жаргалангийн толгой зүүн талынхаа биеийн дээр дөнгөн данган догтон хэвтэх ажээ. Ингэж жаргалангийн золгүй амьдрал гуниг шаналл энд хүрээд төгсгөл болов. Хэсэг хугацаа өнгөрөхөд холон эрүүл талаасан сэтгэх чадвартай болж өөрийгөө өөр нэгэн гэр бүлийн эзэгтэйг алснаа ухаарахад сүх шалан дээр унав. Бас түүнийг дэдгээр харламтангууд тийм болгосон. Яах гэж тэр вэ? Уурлаж өшөө авах ёстой байсан хүн нь дэдгээр лам нар юм биш үү? Гэвч эзэн эцэстээ найзуудыг нүдэн дээр налсан хүн бол энэ шулам. Би тэрнийг устгасан. Одоо би нөгөө ертөнцид очиод найзуудынхаа царайг нүүр бардам харна. Гэж холон дотроо өөртөө хэлнэ. Бэлгүүн эмнэлгийн коридорд суун.
удвал төрж байлаа. Бэлгүүн анхны хайраа хөдөө очиод амьдралаа шинээр эхэлж байгаа гэж итгэсээр хүүхдийнх нь ойлгох чимээ дуулдахад тэр баяр нүүрэндээ Мишель тодруулан хүүхэд рүүгээ яарав. Хаалга довжоо цонх гээд бүгд засагдж байшин хаагдав. Байшин шинэ хоригдолтой болсон тул бүх зүйл шинжлэгдэж байгаа нь энэ. Гэвч хулан энд найзуудынхаа зогдснуудтай хамт хоригдоод байхыг хүссэнгүй. Хулан хаалгыг онгойлгож гадаа гарахад түүний бие аажмаар үнс болон салхинд замхарч байлаа. Төгсөв. Зохиолыг бичсэн Ууган.